Хэрхэн мэдээд үзэгчтэй Монголын нийслэлд Улаанбаатар хотоос мэдчилж байна. Яг одоо 14 цаг цэгтэг минут болсон байна. Бид энэ цагт терминал нэгтгийнхээ студид өдөр бүр шууд ярилцлагыг үзэгчтэнд хүргэдэг. Өнөөдөр миний зочноор стилист Ган инжирсэн байна. Сайн байна уу? Сайн байна уу. За, ажлаас нь бүтэмчтэй байна. Өнөөдрийг хэрхэн эхлүүлв? Манай студид ирж бидэнтэй нэг цаг ярилцахаар болсонд баярлалаа. Урьсанд баярлалаа. Бид өглөө эхлээд би нөгөө стилист мэрэгчлээ. Тэгээд тэр талаас хувь хүний зөвлөгөөнөөс гадна байгууллагад сургалт ортгийн. Тэгээд бид тэр Номон Холдинг дээр очиж сургалт орчоо. Тэгээд тэр нөгөө нэг офишиал хувцас солиол арай нэг 50 амрээд ирлээ шүү дээ. Тэгээд одоо нэг жоохон 50 гоё ярилцах байх гэж байна. Аа за, үнэхээр гоё харагдчихээн. Мөр нэх гоё харагдчихээн. Шивээс нэх гоё харагдчихээн. Таны өнгө их гоё харагдчихээн. За, баярлалаа. Өнөөдөр стилист хүнтэй ярилцсан гэж бодоод өнгөндөө их анхаарал юм байна. Өнгөний талаар ярилцсан гэх тийм ээ. А өнөөдөр өглөө хідэн цагт босов. Ер нь өдөртөө их эрт босч иж олон ажлыг ингэж амжуулж байгаа хэрэг тийм ээ. Ер нь яг хүүхдүүд манай сэрүүлгэл гэсэн үг л дээ. Хоёр жоохон охин тийм ээ. Манайх чи 3-та 4-тө мөртлөө айгүй хөөрхөн хойлох нунтчдгийг их ч дээ хоёр тийм ээ. Цаана өөрсдийнхөө өрөөнд унтж агаад өглөө босч ирэхээрээ бас жоохон аав ээж байгаа унтуулна гэд хэсэг тэндээ тоглож байгаад ирэхээр нэг 7 хагас л болж идэг. Оо яасан хөрх юм. Тэгээд 7 хагас гэл сэрдэм да юм тэгэлж. Бас өглөөгөө яаж тэхлүүлдэг юм байна. Хойлоо микрофон өөрлөгөө ингээд татчихээ тэлэх юм бол дуу хоолой нь илүү гоё сонсогдно. Скол би ер нь жоохон урагшаа суучвал байна. Аа тийм бас болно. Тий. За үнкэр гайгүй те. Тэгэхээр таныг бол бид стилист гэдгээр нь мэдээд байна. Тэгээд сүүлийн үед хувийн өнгө гэдэг сэдвийг бол их ярих боллоо. Тэгэхээр хойлоо яриагаа эндээс эхлэе. Энэ ойлголтыг та үзэгчдэд тайлбарлаж өгөөч. Оо яг хаа одоо нөгөө хүмүүс айгүй их сайн мэддэг болсон болохоор бас тайлбарлахад айгүй гайгүй байх гэж бодож байна. Анх гарч ирэхэд нөгөө хувийн өнгө гэдэг маань нэг 2 жилийн өмнө манайх нэгдэж ийлээ л да. Тэгээд нэлээд шин зүйл байсан болохоор хүмүүс хайрцангуй жоохон ойлгохгүй байдаг гэсэн. Одоо бол хүмүүс айгүй ялангуяа эмэгтэй хүмүүс. Одоо сая ингээл бид хэдлэгц нэг 70 хүнд орход 60 нь мэдчих жишээтэй баг хувийн хүний өнгө гэж юу гэдгийг. Тэгэхээр би товчхон танилцуулбал ер нь хүний амьдралын туршид нэг л удаа хийхэд болตก тестийн тэр нь нөгөө борлос нь өөрчлөгдөхгүй, хөшөр нь өөрчлөгдөхгүй, тухайн хүний нэг төрлийн арьсны бүтц байна л да. Тэгээ тэрнээс нь шалтгаалаад зөгтөг өнгө зөгтгөн өнгө гэж байдаг гэж үзэж байгаа онлыг л ярьж байгаа юм. Гэхдээ тэр нь одоо бүр нэг юм зөгтөг гэхээр ер нь яаж байгаа гэхээр арай ийм цэвэрхэн арьстай, тэгээ илүү гоё өнгөлөг, цоглог харагддаг өнгүүдийг л хэлж байгаа. А зарим өнгүүд дээр зарим хүн жоохон гунигтай, жоохон овортой шимшиг харагдаж болно. Тэр бол ерөнхийдөө нүд хөмсгөн арай бүдэг болоод тэгээл ер нь жоохон царай нарай бараач хараа тэгж харагдаж байгаа гэсэн үг тий. Тэгээ энэ болгоныг ер нь зүгээр ялгаад мэдчихвэл заримдаа хит их сонголт байхаар хүн жоохон толгой эргээд байдаг талтай. Тэгээ яг нэг хязгаарлагдмал сонголттой байх дуртай ер нь төрлийн хүмүүс ихэнх нь аахгүй. Тэгээ ер нь тэр нь л арай амар болж байгаа гэсэн үг. Тэгэхээр сонголттой хэд илүү дөхөн болж байна. Буруу худалдаа авалт хийхгүй байх нь тийм ээ. Яг тийм гэсэн. Тэгээ түүнээс гадна хувийн өнгө олцсон, нүур будалтаа өссөний засалтаа тодорхойлсон хүмүүс бас бусдад харагдхаас гадна ажил мэргэжлийн хувьд за магадгүй карьер та төлхөн анхаардаг хин нэгэнд одоо сэтгэл гүн одоо үлдэх шаардлагатай ажил мэргэжлийн хүмүүс байж тээ. Тийм хүмүүс илүү ер нь бас зөкс үйлчлэх гэж болох уу? Ер нь одоо яг хоёр талаасаа болчихж байгаа. А зарим ерөнхийдөө ихэнх масс одоо ихэнх нийтийн хүмүүсд бол арай сонголтыг нь багасгаад арай оновчтой амархан болгоод өгч байгаа тийм. За энэ л яг тань зөгтөг хэд өнгө шүү гэхээр хүмүүст айгүй амар үйдэг. А нөгөө талаасаа одоо олны танил тэгээд урлаг соёлын хүмүүс ямар өнгө нь өөрийг нь хүчтэй харагдуулах уу, ямар өнгө хүмүүсийн анхаарлыг тань дээр татах вэ гэдгээ мэдчихээрээ тэрийгээ улс төр дээр ч гэсэн айгүй ашигладаг байхгүй юу? Ямар өнгө ямар хилэмжтэй байх уу, таныг ямар одоо мессеж илгээх чигээ гэдэг хүртэл өнгө төр хамаатай учраас тэр бол бүр өөр тал руугаа бас ашиглаад явчихж байгаа гэсэн үг. Тэгээ юм болгон ерөнхийдөө яаж ашигламаар байна? Тэгэл тухайн хүнээс шалтгаалаад ер нь айгүй олон янзаар одоо тухайн хүнийг илэрхийлэх боломжтой зүйл гэсэн үг. Одоо зөвхөн ер нь хувцсны өнгөч биш. Үс засалтны үсний өнгө тийм нүүрний будалтан дээр хүртэл ингээд энэ өнгө маань өөрөө ороод ирж байна. Эсвэл тэгээ баг нүдний өнгөн дээр хүртэл ингээд линз мензэр бас өөрчлөх боломжтой болоод явчлаа тийм. Ганцхан хувцс гэж ойлгож болохгүй юм. Яг тийм. Хувцс дангаараа биш. Нөгөө хүмүүс болохоор зөвхөн хувцаа өөрчилчөд нүрийн будалт юм уу үсээ өөрчлөхгүй орхичих юм бол тэр нь бүр авцалтаагүй харагдах магадлалтай. Тэгэхээр нөгөө хэрвээ өнгөө нэгэнт өөрчлөгч байгаа бол будагны өнгөө ч гэсэн өөрийнхөө өнгөөр өөрчлөх хэрэгтэй, үсний өнгөө ч гэсэн өөрийнхөө өнгөөр өөрчлөх хэрэгтэй болчдөг. Тэгжиж ингээд нийтээрээ нэг амар гоё цогц гоё зохицолтой харагдана гэсэн үг шүү дээ. Зарим хүн ингээ харахад л ягаад нэг юм айтайхан харагдаад байна гэхээр тэр хүний
бүх юм нийтээрээ өөрийнхөө одоо дулаа өнгөрч юм уу өөрийнхөө хүүтэн өнгөр байгаа учраас тэгж харагдах магадлалтай. Тэгэхээр ер нь цогц зүйл гэсэн үг тийм. За одоо тэгээд техник технологи хөгжөөл сайхан болж тээ. Тийм шүү дээ. Гэж яриад байгаа. Тэгээд хувийн өнгө тодорхойлдог аппликейшнууд олон онлайн үйлчилгээнүүд бас ер нь дэлхийн нийтэд агвих дэлгэрсэн байна. Жишээ нь одоо тухайн хүний зурган дээр дүнэлт гаргаа та бодохгүй зурга илгээгээрээ тий. Гээд хувийн өнгийг нь тодорхойлоод өгч чинь. За одоо жишээ нь нас дээр хэд ч юм уу одоо та бол ингээд тод мөртлөөсөө бараан өнгийн хувц өмсөх зүгээр юм байна. Ийм бодолт зүгээр юм байна. Ийм усны засалт усны өнгө зүгээр юм байна гэдэг ингээд зөвхөн техникийн санаас ингээд тодорхойлоод өгч чинь л да. Гэхдээ энэ ер нь байгаа хэр онд юм бэ? Хэдэн хувийн одоо зүв байдаг юм бэ? Би бол бас заримдаа ингээд яг одоо тухайн санал болгосон өнгийг өмсөхлөөр цохиг байгаа ч юм шиг эсвэл бүр царайны өнгө дараад байгаа ч юм шиг мэдрэмж бас төрөд байгаа байхгүй юу? Тэгэхээр магадгүй яг аппликейшнераас өнгөө тодорхойлох гэж оролдож байгаа олон хүмүүс байгаа. Ер нь тийм. Манай дээр ирж байгаа хүмүүс ер нь ихэнх нь бас нэг 50% нь бол оролдсон ирдгийн яг нөгөө аппликейшнер ч юм уу онлайн үйлчлэгээ үзүүлдэг газрууд байгаа шүү дээ тийм. Тэд нараас үйлчлүүлээд би бол 50-50 гэж харсан. 50% нь оновчтой, 50% нь буруу. А тэр яах вэ зүгээр тэр нөгөө одоо оншилж байгаа аппликейшн юм уу хүний буруу гэхээсээ илүү тухайн нөгөө нэг зураг авсан юу ч н ямар гэрэлд авсан а тэгээ утас бас өөрөө эффект оруулчих байгаа байхгүй дулаан өнгө өгч болно хүүт өнгө өгч болно тэрнээс чинь шалтгаалаад зарим нь зөв гараа зарим нь буруу гараад байгаа гэсэн үг. Тэгэхээр тэрийг одоо 100% оновчтой биш ч гэсэн 50% магадлал бол байгаа. А тэгээ яг зөвхөн тэрүүгээр оншлохоос илүү нүлээдэн асуултууд үгэн тавих хэрэгтэй байдгийн одоо зүгээр нөгөө яг зөвхөн зураг харахаас илүү тухайн хүний нөгөө боролдог шинж чанараас ахуулаад арьсных нь бүтцийг илүү сайн мэдсэн тохиолдолд зөв уншлах боломжтой зүйл байхгүй юу. Тэгэхээр би болохоор нэг арай дахиад дэлгэрүүлээд ядаж асуулт масуулттай байх хэрэгтэй юм болов уу гэж боддог. Тэр онлайн төрлийн ер нь манайх одоо бас онлайн үйлчлэгийг нэвтрүүлэх хэрэгтэй гэж хүмүүс айгах ягаад нэвтрүүлэхгүй байгаа юм бэ гэд бид нар болохоор нөгөө 100% оновчтой хариулт өгч чадахгүй бол бас тийм үйлчлэгийг нэвтрүүлмэргүй байгаа л да. Нөгөө хүмүүс мөнгө төлж байгаа бас буруу хариу авчих вий гэд. Тийм учраас тэрийг баттай болгосон хойноо нэвтрүүлэх гэд арай одоохондоо хүлээгээл байж тийм. Одоохондоо яг бичилж үйлчлэгийг авах юм шүү дээ. Аха, жишээ нь одоо асуумжууд байдаг гэж та хэлж өгдөө. Гэрийн нөхцөлт ч юм уу яг өөр дээрээ тий анхаарчны мэдгэтгүүнтэй болох гэвэл ер нь ямар асуумжинд яаж хариулж анхаарчны одоо ойлголтыг авд юм бэ? Эхний сонголт гэсэн үг шүү дээ. Тий, эхний сонголт. Аа, би одоо сая нөгөө нэг айгу богино лекц байсан болохоор тэр хүмүүст ингээл аль болох нөгөө өөрсдөг нь таах боломж олох гэж үздэг байхгүй юу? Олон масс одоо их олон хүн байгаа тохиолдолд. Тэгэхээр тэрэн дээр айгу их тийм юу л явал зүгээр гэдэг юм. А борлдог шин чанар дээр анхаарвал аюул оновчтой гарах боломжтой байдаг гэх юм уу? Ягаад гэхээр одоо хүний арьс за яг тэрэн дээр ч гэсэн тодорхой эргэлзээ төрнө. А гэхдээ өөрөө үнэхээр аюул амархан 1-2 хоногийн дотор харалцдаг хүмүүс бол мэддэг байхгүй юу? Амар ингээл гараал шууд 1 хоног хөдөө явход шууд харалцдаг. Тэгээ тэр нь ингээд аюул таагүй санагддаг гэж өөртөө тий. Би ер нь ингээ харалцгаар аюул царай алдчихдаг юм аа. Тэгээ тэр нь цайхгүй удаад байдаг юм аа гэл ийм төрлийн хүмүүс бол өвлийн хүн байх магадлал арай өндөр гэдэг ч юм уу. Цайвар арьстай байх нь шүү дээ тий. Үгүй ээ. Тэр хүмүүс нь борч яж болно, цагаанч яж болно. Тэр нь бол хамаагүй тий. Тэгээд яг зарим хүмүүс бүр аюул улаагаад борлтгүй төрлийн хүмүүс байдаг шүү дээ тий. Ингээл нилийн улаан болж байгаа бацаа цайчдаг. Тим төрлийн хүмүүс цум байх магадлалтай гих мэтэр ийм шинж тэмдгээрээ таамаглах нь баг миний бодлоор бол хамгийн оновчтой гэж би боддیں۔ Тэгээ тийм талын асуултуудыг ер нь өөрөөсөө одоо онлайнаар ч гэсэн зөндөл мэдээлэл байдаг болсон. Ер нь зүгээр зөвхөн зураг харахаас илүү асуумжинд бөгөлж тиймэрхүү хэрвээ одоо аппликейшн ч юм уу байвал тэгж ер нь явбал илүү оновчтой гарах байх. Судасны өнгийг бас хараад ах шиг судасны өнг хардаг. Тэрдээ айгу хэцүү шүү дээ. Нөгөө сая одоо ингээл хаач очсон судасны өнгө хараарэ гэдэг байхгүй. Тэгээд нөгөө нэг энэ бууныхаа артлын судсыг, тохооныхаа артлын судсыг ингээ харж болно. Тэгэхээр нөгөө хүмүүс цинхэр юм уу ногоонгээ хэлчихээр тэрийг ялгаж мэдэхгүй. Цинхэр үү ногоон үү номи юм шиг харагдаад байдаг байхгүй. Нэг болохоор цинхэр ч юм шиг, нэг болохоор ногоон ч юм шиг. Тэгээд хүмүүс тийм байна. Оо би багшаа одоо намайг бас багшаа гэж боддیں۔ Тэгээд багшаа мэдэхгүй байна. Энэ ингээд айгу номи юм шиг харагдаад тэгээд дээр нь нэмээд чернилийн яган судснууд ингээд бас айгу гараад ирнэ. Тэгэхээр бүрт болох нэр явчихдаг. Тэгэхээр судасны тест тийм амар оновчтой бас биш. Биш үү тийм. Ер нь бол тийм. За ер нь бол мэрэгжлийн хүн дээр яг очиж нүүр тулж уулзаж тийм ээ. Өнгөө тодорхойлоод л бүр хамгийн зөв сонголт болох нь байх тийм. Ер нь бол үгэн тэгвэл хамгийн одоо нэг л удаа хэлэх юм чинь зоршиж хэлэхчүүл зүгээр гэж би боддгийн. Гэхдээ яг заавал манай дээр ирсэн дэгэл олон газрууд байна тийм. Тэр мэрэгжлийн хүмүүс бас байгаа. Тэгэнгүүт ер нь бол яг
нөгөө юу ахгүй юу маа тэр буруу тодорхойлуулчаад амир хувц авсан хүмүүс ирэхэр би амир харвсдаг байхгүй юу одоо ингээ буруу тодорхойлуулчаад би өөрийгөө намар гэж ботоод амир их бейж бор хувц авсан юм аа гээд ирэхэр тэр хүн маань нөгөө эсрэг өвөл буюу тод өнг цогтөг хүн байхаар би тэгэл ихнээс нь бүх юм нөр болол 360 ирэхчихэж байгаа шүү дээ тий Тэнгүүт тэр нь нөгөө худалдаа авалтанд айгүй тийм нөгөө аюутай л болчихж байгаа гарцтай л болчихж байгаа. Хаан санхүүгийн үр ашиггүй зардал гаргаж байна шүү дээ. Эргээтээ тэр хувцыг өмсөх хэцүү, өмсөхгүй байх хэцүү тий. Тийм байна. Аа та одоо энэ яг чиглэлээрээ Монголд хэр удаа ажиллаж байна? Хэд орчим үйлчлүүлэгчтэй болж байна? Магадгүй бас хувийн үйлчлэгээ гэхээсээ илүүтэйгээр сайн хэллээ шүү дээ. Байгууллагын сургалтууд айгүй их авч байна гэж энэ талаар ярил. Аа манайх нэг 2 жил болж байгаа. Тэгээ нэгдэд 2 жил болоход яг анх нэгтгэхэд яг анхдагч нь баг болж нэгдчихсэн байх. Аа өнгөний талаар нь хүмүүс ерөнхийдөө Монголд дүнгиж ярьж эхэлж исэн үе байсан. Тэгээ тэрнээс яг давхцаад Азад аявих яригдсан ер нь бол өмнө нь бол яг Америк, Европт аль дээр байсан ойлголттой. Тийм болохоор яг гинт аягүй их хүмүүсийн сонирхлыг татсан л гэсэн үг. Тэгээд яг тэр үед нэгдээд одоо хүртэл гэвэл манайх нэг тэгэл 100,000 үйлчлүүлэгч энтер бол болсон байх гэж бодчих юм. Тэгээд аягүй их хүмүүс давхар бас нөгөө туслах стилистүүд манай ажилтдаг болохоор ингээд аваад аваа явдгийн. Аа зүгээр яг манайх нэг талаасаа зүгээр илүү тийм оновчтой хариу гаргаж өгч байгаа болохоор хүмүүс илүү ханддаг юм болов уу гэж зүгээр бодож байна. Миний хувийн бодол. Дээр нь нэмээд аль болох л нөгөө сэтгэл гаргаж айгүй өнг болгон ч айгүй өөр ахгүй. Тэрийг нөгөө за одоо өвлийн өнг гэдгээ мэдэх, намрын өнг гэдгээ мэдэх нь тийм чухал биш. Ягаад гэхээр ногоон өнг бүх хүнд л зохин. Гэхдээ аль ногоон нь вэ? Улаан өнг бүх хүн зохин, аль улаан нь вэ гэдэг чинь өөр аягүй чухал байхгүй юу? Тэгээд тэр тооныг нь аягүй их ялгаж хэлж өгөхгүй бол тэр хүмүүс ногоон гэхээрэл ямар ч хамаагүй ногоон гүмсүүд ингээд явчих юм бол тэр нь ямар ч ашиггүй болчих жоо нөгөө ач холбогдолгүй болчих жоо гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр тал дээрээ ер нь зүгээр бас аягүй сайн анхаарч тэрээга ялгааг нь сайн мэдэрээ гэж би бас зөвлөмөр байдгийн ер нь хүмүүс нөгөө хичнээн үйлчлэгээ аваад онлайнаар харсан ч байсан ялгааг нь мэдэхгүй бол ямар ч ашиггүй л гэсэн үг тийм. Тэр одоо өнг гэдэг бол сүлдээ яг оноож хэлэхэд аягүй хэцүү болсон байж тээ тий. Чиний нэг цэнхэр өнг гэхэд чинь дулаан цэнхэр, хүүтэн цэнхэр, шохоо гэх мэтчлэн дотор бүр маш олон төрөл байвал аягүй сайн мэдчихэж шүү дээ тий. Яг хоо би зөвхөн баггүй хугацаанд ширдээ ер нь тодорхой хэмжээнд бол судалсан. Гэхдээ ингээд өөрөө бас ингээд тодорхойлох гэж үзэх ч юм уу ер нь яг миний өнг аль нь вэ гэдгийг олоход их яригтай надад хэцүү байгаа чинь тийм юм бэлээ. Айгүй их толгой ирэх хэрэг юм бэлээ. Ер нь тийм яг байна. Тэгэл хүмүүс маа дээр ирж байгаа хүмүүс ихвчлэн би эхлээд үдсэн гэд яг нөгөө мэдээж онлайнаар хараад тэгээд бүр эсрэг тодорхойлсон хүмүүс ч байдгийн. Ингээд тийм зөв тодорхойлсон хүмүүс байгаа ч гэсэн бүр ингээд нөгөө тал нь юм шиг тодорхойлсон хүмүүс бас байна. Яг таны хэлдгээр одоо ногоон өнгө чинь номин ногоон өнгө гэж байна. Гүн одоо байгалийн ногоон өнгө гэж байна. Неон ногоон гэл ингээд энэ болгоныг ялгах нь заримдаа хүмүүстэй айгүй хэцүү байдаг юм шиг байгаа. Ягаад тэгэхээр өнгө гэх ялгадаг чадвар чинь хүн болгонд харьцангуй өөр байдаг байхгүй юу? Тэнгүүт бас өнгийг хүмүүс өөрөөр хардаг. Сонсгол шиг гэсэн үг. Энийг бол тийм яг байна. Номин гэж бол хэлэхгүй гэдэг ч юм уу те. Энийг бол би тим гэж хэлэхгүй. Энэ бол purple өнгө биш штэ гэдэг ч юм уу те. Ингээд нөгөө ялгадаг шин чанар өөр болохоор тэр нь жоохон хэцүү. А гэхдээ яхав тэгэл тэр хүнд юу гэж харагдчих вэ? Тэр нөгөө юугаал матчлал авчихад болно штэ те. Гэхдээ ер нь бол яг зүгээр тэр байдал маань айгүй өөр л байт юм бэлээ хүн болгон дээр. Нэг инээдтэй юм яваад байдаг шүү дээ. Тэгээ цинхэр даар шинцний зураг тавьсна. Энэ шараа нөө цинхэр байноу юм уу гэнгээ хуваагдаад байдаг. Тэгээ тэр одоо хүний харааны л юу юм шиг байлээ. Өөр одоо нөгөө нэг төрлийн одоо өгдөл байгаа шүү дээ. Зарим хүмүүс их өөрөөр харддаг юм бэлээ. Одоо жишээ нь би ногоон өнгө гэж хэлж байгаа цинхэр гэж хэлэх ч юм уу те. Энэ болгон ингээд айгүй өөр л юм бэлээ хүн болгон дээр. Тэгээ тэрийг бас би бас айгүй гайхажсэн. Маа нэг үйлчлүүлэгч ирээд бүр өнгө ялгадггүй 6 өнгө л ялгаж чадна гэд. Тэгэхээр айгүй хэцүү. Нөгөө 6 ширхэг өнгөнд нь л тэрийг хувааж ялгаж чадна. Тэгэхээр нөгөө тиймэрхүү хүмүүст чинь өнгөний бас юу зөвлөгөө өгчих санал байдаг юм байлээ сонирхолтой. Аа тэгвэл бас маш их нарийн мэдрэмж шаардсан ажил байна тийм ээ. Ер нь бол мэдрэмж шаардна тэрнээс гадна нөгөө нэг ойлгуулах чадвар аягүй их байх ёстой гэж би одоо нөгөө туслах стилистүүдтэй сургахтаа хэлтгэн а чи өөрөө мэдчихэж болно тий одоо нэг хүн тухайн юм төгс одоо мэдлэгтэй бол тэрийг аягүй амархан гэж боддог шүү дээ өөрийнхөө хувьд нөгөө мэддэг байн ойлгомжтой зүйл юм шиг санагдж байгаа гэдэг чинь анх сонсож байгаа хүний үед аягүй ойлгомжгүй байж болох зүйл байхгүй юу тийм учраас тэр хүнийга нөгөө талаас анх удаа сонсож байгаа гэдгийг амар сайн бодож одоо ойлгуулах хэрэгтэй нөгөө консалтинг хийдэг хүмүүс чинь одоо амар сайн багш
байх шаардлагатай л болчихж байгаа гэсэн үг л дээ. Одоо үйлчлэгээ авах гэж ирэнгүүтлээ. Өө ин надад ерөөсөө зөхгүй байна. Миний өнгө биш байна гэд ингээд ерөөсөө санал нийлэхгүй байх тохиолдол байдаг уу? Ийм тохиолдолд ер нь яах вэ? Тийм. Тийм тохиолдол зөндөө штэ бид тэгээд яа на одоо ёстой ятгах өгснө өгнөл гэл тэгэл нөгөө гуку би ёстой юм өнгө өмсөхгүй ч юм уу те. Тэгээд тэр нь айгүй олон шалтгаантай штэ зарим нь дургуун өнгө нь зарим нь зүрхлэхгүй зарим нь бол бүр ламын хэлсэн нөгөө болохгүй өнгө гэдэг дээ байхгүй юу? Одоо тийм шашин шүтлэгтэй холбоотойгоор одоо фингшүүтэй холбоотойгоор ч гэсэн тийм иймэрхүү юм зөндөө гарна. Тэр хүн дээр одоо яг шашин шүтлэг фингшүүтэй холбоотой ямиг бол би ятгадгүй. Тэр хүний ихтгэл үнэмшил учраас би тэрийг ямарч өөрчлөх боломж болон шаардлага байхгүй. Тэгэхээр тийм учраас тэрийг бол шууд заа за энийг бол хасъя гэдэг ч юм уу тийм. А зүгээр яг зүрхлэхгүй байгаа ч юм уу. Зүгээр зориггүй байгаа дээр айгүйх ятгадаг байхгүй. За үнэхээр гоё байна. Та ингээл одоо хараад үз би зургийг чинь аваад үхий та ингээ харахаар яаж ийн өөрт чинь ямар байна гэл ингээл ясаргаад. За нэг өнгөний консалт чинь нэг цаг болдог байхгүй. Тэгэл төгсгөлт нь амар ятгагдаал тэгэл өмснө гэл явдгийн штэ тийм. Тийм хөө тохиолдолд ятгах л аюу шаардлага. За би тэгвэл удахгүй очиж бичилж үйлчлэх юм аа. Тэгээрээ. Тэгэд үзэгчд маань бас их сонирхож байгаа хаа өөрөө стилист хүн тийм ээ. Яг өөрийнх нь хувцсны өрөө хувцсны шүүгээ ер нь ямар байдаг болоо гэж. Жишээлбэл таны хувцсны өрөө хэр том бэ? Одоо яг зөвхөн пижак ч юм уу блейзер дээр хэд ингэ тоолж ер нь үзчихсэн үү тийм ээ. Хэр том шүүгээтэй юм болоо? Эмэгтэй чууд угаасаа л нэгнийхээ шүүгээгээр зочлох хувцсныхаа өрөөнд нь орох ингэ дуртай байдаг шүү дээ. Тийм тэгэхээр яг бид нэр очиогүйч гэсэн яг орсон мэт мэдрэмжийг төрүүлэхээр гоё ярьж өгөөч. А манайх нөгөө нэг юутай? А гурван өрөө байрын манайх. Тэгээд нөгөө нэг хүүхдийн нөгөө хүүхдийн өрөө мөрөө гэчихээр яг хувцсны өрөө хийх бол боломжгүй. Тэгээд шүүгээ бол айгүй том шүүгээтэй. А тэгээд шүүгээ маань ингээд нэг ханаа тэр чигээр нь бүрхцэн өндөр таазан дээр тулцсан шүүгээ хийлгэсэн. Тэгээд маань нөхөр л инегээд өгдөө яг айгүй том шүүгээ гэсэн үг л дээ өгөн. Тэнгүүт тэнд гуравхан нүд нь манай нөхрийн шүүгээ хоц байдаг байхгүй юу. Тэгээ ингээд уг нь ихлэ дөрв байсан гэдэг юм. Өөрийнх нь харснаар ингээд дөрөв нүд байсан. Тэгээ ингээд би ингээд эцлэгдээд ингээд гурав болоод байна. Одоо удахгүй хоёр болох гээд байна. Ингээд минийх эцлэгдээд байна гэдэг байхгүй юу. Тэгээ дан миний л хоц байдаг. Тэгээд яг үүдэндээ ер нь бол нийт ингээд хувц гутлын шүүгээ, гадуур хувцны шүүгээ, үндсэн хувцны шүүгээ гэдэг ийм гурван том шүүгээтэй. Тэгээд тэр шүүгээнүүд нь бүгд ингээд тусдаа дандаа л миний хувц л ер нь байгаа дөө. Тэгэл маань нөхөр маань амир эсэргээрээ минималист хүний амьдралд ер нь хоёр бодлог хоёр өмдөл хэрэгтэй гэж боддог тийм хүн байхгүй юу тийм. Тийм болохоор яг хобит хоёр бол эсрэг. Тэгээд тэр нь ч бас зөвхөлтэй. Хоёлаа хувц гэждэг бол тэгээд бүр багтахгүй нэ штэ. Тэгээд тийм ингээд дүүрэх нэ штэ тийм. Тэгээд ер нь бол хувц би их их ер нь айгүй их хувцтай. Тэгээд тэр болохоор нэг талаас ажлын шаардлагаар одоо ингээд хичнээн би тренд хөөх дургу хүн байж болно. Одоо жишээ нь зүгээр л яг ингээд өөрийнхөө классик хувцсыг өмсөвд дуртай юм шиг байсан ч тэр одоо бас яг хамаагүй болчихсон. Яг тэр би нөгөө бас ажил мэргэжлийнхаа хүрээнд хүмүүс шин тренд ямар байдлаар өмсөх гэдэг ийм инспирэшн өгөх үүрэгтэй бас ухраас тиймэрхүү байдлаар за энэ хувцсыг ингэж байдлаар өмсөж энэ үйлрэлд ингэж ийм өнгө өмсөх юм байшгүй. Иймэрхүү шүү гэдэг мэдээлэл олохын тулд яалтчгүй их хувцас авах шаардлага гардаг. Тэгээд тэр хувцснуудаа мэдээж тодорхой зарим тал бол чанартай мэдээж өөрийнхөө үндсэн хувцснуудаас гадна тренди зүгээр ийм хурдан fast fashion ч гэсэн айгүй их авах шаардлагатай болдог. Гэхдээ би болохоор өөрөө хичнээн тэгж байгаа ч гэсэн үндсэн яг үйлчлүүлдэг хүмүүстэй fast fashion-ыг бол нэг зөвөлдөггүй гэх юм бол санал болгодоггүй. Ягаад тэгэхээр тухайн хүмүүс маань загварын салбарт ажиллаж байгаа ямар хүн байгаа вэ шүү дээ. Яг өөрийнхөө нэг ийм капсул шүүгээ буюу тодорхой чанартай хувцснуудтай байх нь илүү зүв байдаг гэхдээ ингээд миний заадаг арга барил бол арай өөр. Гэхдээ миний хувьд бас нэг тренди хүмүүс байж штэ загварлаг одоо хүмүүс ч олон янз те зарим нь бол яг үндсэн юм а баримаар байгаа зарим нь загвараа хүмүүр байгаа тэгэхээр тэр хүмүүс болгонд хурж ажиллахын тулд өөрийнхөө шүүгээ маань яг үндсэн миний одоо wardrobe буюу шүүгээ дээр нь нэмээд трендинг fast fashion-уд айгүй их орж ирдэг учраас айгүй дүүрэн болчдөг тэгээд тэрийга хурдан хурдан ер нь бол ингээд ялгаад second hand-аар ер нь зарвал зархийн зараад хүмүүс төхийн нөгөөд ингээд ер нь явахгүй бол багтахгүй л талтай. Тийм. Тэгэхээр тэр бол эргээд эдийн засаг тэмдэлттэй байгаль орчинд ч гэсэн одоо ээлтэй ийм сонголтоо хана штэ тий. Тэгэд нэг хувцыг үйлдвэрлэх гэж чинь их одоо зардал гарч байгаа лээ. Гэтэл эргээд бид нар тэрийг үр ашиггүй зөв шатаагаад ингээд хий гаргаад байна гэдэг чинь бас тийм ээ. Байгаль орчинд ч гэсэн хүнөлтөө болоод штэ. Тийм. Та айгу зөв одоо юу хэлж байгаа юм. Тэнгүүт тэр бол яг үнэн одоо би бас хүмүүст айгу их сайн үйлчлүүлэгчтэй яхав хилдэг. Гэхдээ ингээд мэдээж олон хүмүүс үзэж байгаа болохоор
ер нь бол хувцсыг хийх гэж маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр ус те зөндөө олон одоо ток ингээ бүх юм зарцуулагдаад хийгдээд гар дээр ирж байгаа учраас тэрийг аль болох second hand-аар зарах юм уу second hand-аар авахтаа санаа зовох хэрэггүй байхгүй юу ягаад тэгэхээр second hand-аар за яг Монголчуудын нэг юм сүсэг бишрэлийн юм бол байж болно. Гэхдээ тэр хүний сүсэг бишрэлийг би өгөөсөхгүй. Гэхдээ үнэхээр тийм юм биш бол second hand shop-оос юм авах ямар ч асуудал байхгүй байхгүй. Тэгээ одоо Аз болж маадер айгүй гоё тойрогдё те ингээл second hand shop зөндөө гарцсан байна. Cactus Center гээд cactus гэж байдаг, тойрогдё гэж байдаг. Өөр зөндөө ер нь байдаг юм байна лээ. Thrift store-ууд. Тэгэхээр тийм дэлгүүрүүдээр үйлчлүүлж агаарэ. Тэгээ тэрнээс аль болох бас хөөрх хөөрх юм олддог хямдхан үнээр тэднийг хэрэглээд тэгээ өөрийнхөө хэрэглэхгүй юм их thrift store-д өгч бас татаарэ. Тэгхгүй болохоор одоо мэдээж хамаатан сатандаа өгчдөг хүмүүс бол байдаг бах. Үгүй бол ингээд шатаагаад нөгөө хүмүүс чинь энергийн солилцоо молилцоо гэдээ ингээд ярихаараа шатаачхаар тэр чинь ингээд айгүй тийм өргүү зардал болж байгаа. Зөндөө бол ингээд айгүй хэрэггүй ер нь үн цэнтэй ямиг айгүй хэрэггүй байдлаар ингээд алга болж байгаа. Хайрхан байж тээ. Хайрхан байгаа. Тийм ер нь Монголд хожуу дэлгэрж байгаа болохоос биш энэ thrift shop гэдэг юм чинь дэлхийн нийтэд бол ингээл тэ дээр үед бол бид нар комис гэж ярьдаг байсан шүү дээ тий. Тэгэхээр одоо би бас ингээ хараад байдгийн зарим ингээ загварын чиг хандлагыг тодорхойлдог ч юм уу яг одоо Instagram болон бусад платформууд дээр энэ загварын ойлголтыг сурталчилдаг хүмүүс ялангуяа second hand хувцсыг буюу бусны хуучин хувцс идэлийг ер нь худалдан авах сонирхолтой тэндээс ингээд маш гоё тренд үүсгдэг их онцгой хувцснууд гарч ирдэг гэж ярьдаг юм байна лээ. Тэгээд тэр чинь нэг юм гоё сүүлийн үеийн биш аюу гоё винтаж юмнууд бас дотор нь байдаг. Би нөгөө Солонгос Англид аль алинд нь сурч ирсэн тэнд сурж байхдаа винтаж одоо дэлгүүр дээр айгүйх явдаг. Тэндээсээ ингээд амар эртний одоо тэгэл 70 80 оны хүртэл хувцс олж авч исэн. Тэгээ тэрийгээ хүртэл одоо ингээд шүүгэнд манд байдаг. Айгүй гоё санагддیں۔ Надад бол ингээд тэр тухайн цаг үед өмсөж исэн хүний имийг хэрглэж ийн гэдэг надад бол гоё санагддаг. Тэр тухайн үед ингээд алхаж исэн тэр хүн өмсөж исэн тэг. Гэтэл би одоо ингээд 21-р зуунд өмсөж ийн гэдэг тэр чинь юм нандин уг нь гоё зүйл. А тийм болохоор нөгөө хүний хуучин юм гэж харахасаа илүү та нэгдүгээрт байгаль ээлтэд ингээд ээлтэй юм хийж ийн хоёрдугаарт айгүй бас нандин гэж бас харуул уг нь надад бол айгүй гоё юм шиг санагдсан. Харах өнцгөө л өөрчилчих гэдэг нь шүү дээ тийм. Яг тийм. Би харин танаас яг сая асуух гэжсэн өөрөө төрүүлээ. Хариулчлаа. Би эсвэлжийн үед бас ингээд өөр дээрээ болохоор хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа байхгүй юу? Цөөхөн мөртлөөсөө одоо үнтэй цөөхөн хувцтай байя. Ядаж идэлгэн арай сайн юм уу та. Тэрний тэр хувцыг 3-5 жил ингээд идэлчхэр хэмжээний чанарлаг тийм ээ олон дахин ингээд өргүү зардал гаргаад авахгүй за тийм сонголт хийхэд ч юм уу амар юм уу гэдэг. Гэтэ энэ бол зөвхөн миний нөгөө хувийн хэрэгцээнд тохироод байна шүү дээ. Тэгээ хүн хүний хувийн хэрэгцээ яг хувийн амьдралын шаардлагууд бас өөр байгаад байна. А гэтэл чинь зарим хүмүүст одоо яг тань шиг ажил мэргэжилттэй хүмүүст бол мэдээж олон лүкийг бүрдүүлэх тийм ээ олон ингээд хувцлтын санааг өгөхийн тулд бас арай өөр байгаад байна тийм ээ. А ер нь гутал цүнхний хувьд та юу гэж боддог вэ? Зарим эмэгтэйчүүд бол гутал цүнхэн дээр илүү жоохон өртөг шингээгээд арай илүү чанартай бай, хувцс ол яах вэ? Дагаад ингээд болчдөг гэж үздэг штеп. Таны хувьд юу гэж хардсан бэл? Тийм. Миний бодлоор болохоор яг тийм. Ер нь бол яг л тийм. Яг л бүр амар брэнд байх албагүй. Гэхдээ чанар бол байх хэрэгтэй угаасаа альва бүх л хувцсан дээр ялангуяа нөгөө нэг гутал цүнх гэдэг бол үнэн л дээ. Гутал цүнхний хэрэглээ чинь арьсаар одоо ялангуяа хийгдэж байгаа материал тий. Аста ер нь айгүй үнэтэй материал гэхгүй юу? Ер нь одоо зөвхөн нөгөө үн гэж одоо зарж байгаа үнийн яриаггүй үн цэнтэй материал гэдэг нэр ярьж байгаа. Тэгэнгүүт тийм талаасаа ч гэсэн хөлний эрүүл мэнд гэж бас байна гутлан дээр бол ялангуяа одоо ямар гутал зөв гутал өмсөх таны хөлний эрүүл мэнд өөрөө нэгдүгээрт чухал. Тэгээ таны тав тух яг ижлэхэн гутал мөртлөө үнэхээр хүний хөлийн бүтцийг анатомик бодоод хийсэн гутал тийм амар хэмжээний хөлийг өвтгөх ёсгүй байдаг ер нь бол. Тэгмүүт хүмүүс маань нөгөө өндрөсгөх гутал өмсч чаддггүй гэдэг ч юм уу эмгэгтэйчүүд яг үнэндээ чадахгүй байноу зүгээр буруу гутлаа сонгож өмсөөд байна уу гэдэг. Чанараас салаад байна уу гэдэг тий. Өөр асуудал байж магадгүй. Тэгэхээр тэрийг бас айгүй сайн ойлгосоо яг хүний хөлний анатомик бодож судалж хийсэн гутлнууд ихвчлэн мэдээж үнэтэй л байгаа. Ер нь арай л үнэтэй. Яг тэгэхээр тэр болгоныг тооцоолох чинь тэр тухайн компани зардал болж гарч байгаа учраас үнэтэй л байж таардаг. Тэгэнгүүт гутлан дээр бол ерөн аль болох хамгийн мөнгө зарах хэрэгтэй зүйл. Зөвхөн
нөгөө нэг одоо харагдах байдлаасаа гадна эдлгэний юм байна. Тэгээд дээр нь нэмээ таны хөлний тав тух байна, эрүүл мэнд байна, тийм. Энэ болгоныхоо бодоод гутланд бол хөрөнгө оруулалт авах хийх хэрэгтэй. Чийг татхаас ахуулаад бөөр өвдөн өвднө гэж зөндөө асуудал байгаа шүү дээ. Ер нь яг үнэ хэлэхэд гутал гэдэг чинь зөвхөн тийм мод одоо нэг тийм маяг биш байхгүй юу? Энэ бол яг нөгөө хүний илэрхийлэл болон тав тух учраас энэ дээр айгүй ач холбогдох хэрэгтэй. За цүнх бол угаасаа ойлгомжтой. Цүнхний хувьд чанартай байх нь угаасаа айгүй чухал. Ягаад гэхээр цүнхийг хүн тэгж амар олон ширхгээр нь биш, мэдээж тоотой хідэн ширхэг байдаг тийм. Тэгээ тэр нь дахин дахин солигдохосоо илүү үнэхээр удаж болох үед цүнхүүд байгаа байхгүй юу? Үнэхээр жоохон нэг удаа мөнгө зараад авчвал та 15 жил хэрглэж болох зүйлийг жил болгон шинээр авах шаардлага байгаа юу гэх. Тэгээ эцсийн дүндээ та 15 цүнх авсан чинь энэ нэг цүнхээс илүү үнэтэй гарчдаг байдаг ч юм уу? Иймэрхүү юм энэ бол ер нь ялцч хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. А зүгээр заримдаа бас хүмүүс айгүй футбол одоо ингээд футбол гүмсдэг тийм ингээд дотороо тэднэр дээр айгүй мөнгө зардаггүй юм шиг санагдаад байдгийг надаа. Яг ингээд амар гоё ингээд хувцсан ингээд айгүй гоё харагдчихад футболкны одоо жишээ нь ийм чанар топ гэж ярьж байгаа шүү дээ тийм ээ. Эднэр одоо ийм хямдхан байхаараа тэр хувцсны ингээд нэг тийм а шинж чанар болон үн цэнийг жоохон алдагдуулах боломжтой байхгүй юу? Тэгэнгүүт хүмүүс тэгээд футболкны материалын дээр жоохон анхаард хүм болов уу гэж би бодсон. Ер нь бол тэг ялангуяа айгүй хурдан өнгө алдчихдаг. Футболкч нь одоо топуудыг дандаа нөгөө юмны дотор өмсдөг болохоор баг бүх юмны дотор өмсөсөөр байгаа нөгөөх нь хурдан идлэгдчихэж байгаа шүү дээ тий. Тэгээ тэрэн дээр айгүй их юм мөнгө зараал тэгээл юм чанаргүй юмнад айгүй олон аваад байт юм шиг харагддаг. А тэрний оронд яг зүгээр нэг хоёр дахин илүү үн төлөөл ядаж нэг жил болох футбол авах хэрэгтэй байхгүй топууд. Тэгээ одоо хүмүүс чинь яхав зүгээр нөгөө кофт мофтыг яриаггүй шүү дээ. Би яг нөгөө юм дотор өмсдөг футболтыг хэлж байгаа. Тэр юм одоо дотор өмсдөг юмнуудыг. Тэгээ зүгээр энгийн футболч гэсэн айгүй хүмсэж байгаа. Зүгээр тэднэр дээр ч гэсэн мөнгө зарахад бүгэн буруудахгүй. Тэгэнгүүт тийм учраас тиймэрхүү юмнууд дээр бол эцсийн эцэст яг дүндээ илүү мөнгө зараад таардгийн шүүл гэж би бодлоо. Тэгээ тэр ялангуяа за яг уучлаараа үзэгчд маань яас их гадаад үг хэрглэж ийн гэж ойлгож болно тий. Гэхдээ тоо үгүй зүгээр. Гэхдээ би зүгээр энэ дээр юу хэлэх гэдэг нөхөр нөгөө топ гэхээр угаасаа тэр чихтэй ингээд мак ин футбол ингээд юм жижиг юм ингээд тэгэл төрөл төрлөөрөө байгаа учраас энэ болгоны нэг бүршлийн хэлжсэн зүгээр ерөнхийд нь ингээд тий нөгөө олон улсын нэршлиг битээр хэрглээд байгаа шүү үзэгчд маань энийг бас ойлгоно гэж хэлдэг чинь. Тэгээ тий надад бас тэгж бодогддог байхгүй юу? Нэг ингээд үнтэй хувц авчих юм бол хэдэн жилдээ өмсчих юм байна да. Гэхдээ эргээд харахаар эдлэгэн ч гэсэн тийм байдаг гэдэг. 3 жилийн хугацаанд одоо улирал тус бүр дээр одоо магадгүй ингээд тий гутал аваад нөгөөх маань ингээд нэг хагас жилийн дараа илгдээд идэг. Яг ингээд нөгөө костын буюу тий гарсан зардлаа харахад ямар ч ялгаагүй заримдаа бараг юм зардал өндөртэй байгаад байдаг. Гэхдээ энэ бол яг үнэн шүү. Тийм практик дээр тийм анхаараарай. Тийм. Тэгээд таасаа хэллээ ер нь би дахиад авшруулад асуумаар нь монголчууд ер нь гадаа төрхөө бүрдүүлэх дээр юун дээр алдаад энэ хамгийн түгээмэл алдаа юу байна? Жишээ нь миний нүдээр харахад дийлэнх нь жоохон өнгөний сонголт багтаа ч юм шиг надад санагддаг байхгүй юу? Ахаа. Түгээмэл алдаа нь таны хэлж байгаа алдаа бол хамгийн нийтлэг алдаа. Угаасаа хүмүүс өөрсдөө ч тэрийг мэднэ. Ер нь бол өөрсдийнх нь мэддэг мөртлөө засч чаддгүй алдаа л байхгүй юу? Одоо ингээ маа дээр ирж байгаа үйлчлүүлэгчдийн ихэнх нь за шүүгээний чинь одоо хідэн хувь нь ямар өнгө байна? Хамгийн нийтлэг байгаа өнгө нь ямар өнгө байна гэж би хамгийн түрүүнд асуудаг байхгүй юу? Тэгэхээр ер нь 70%, 80% нь хар гэдэг юм. Тэгэнгүүт чинь хар өнгө зөгтөг хичнээн байсан ч гэсэн тэр чинь айгүй гонигтай болоо явчихж байгаа байхгүй юу те? Айгүй утгартай тэгээ жоохон харахад одоо өөрө хар өнгийн өмсчөөд тэгж хийж магадгүй. Тэгэхээр ер нь бол яг хар өнгө байж болох хэдий ч бүгд нь одоо 70 80 нь байхын ч хайшаа юм. Ер нь бол ядаж нэг 40% нь хар байгаад бусад нь өөр өнгө байх шаардлагатай байхгүй юу? Тэгээд дээр нь нэмээд хар өнгийн цаатлын нөгөө яг хүмүүс бас энэ бол нэг өөр ойлголт. Color test буюу personal color-тэй арай өөр бах. Color psychology буюу яг нөгөө өнгөний сэтгэл зүй гэж нэг зүйл байна л та бас. Тэгэхээр өнгөний сэтгэл зүйгээ бодсон ч гэсэн хар өнгө зарим талаараа секси гой кул байж болох хэдий ч зарим талаар айгүй гонгийн өнгө байхгүй юу? Угаасаа одоо оршуулга маршуулга гэдэг энэтэйгээ холбоод уялдаад тийм өнгөтэй одоо психологи болцсон. Тийм учраас өнгөний сэтгэл зүгээ бодсон ч гэсэн та хар өнгө байнга өмсөхтэй бол та гонгтай л байх магадлал өндөр ер нь бол. Тэгэхээр тийм талаасаа бодоход өөрийнхөө одоо дотоод сэтгэл зүйг илэрхийлэх боломж бас өнгө байхгүй юу? Тухайн өдрөө та ямар өнгө та сэтгэл зүйтэй байна, та ямар хүнд яаж харагдаж илэрхийлмээр байна гэдгээ бодож өнгөө сонгол уг нь гоё байдаг. Одоо жишээ нь та
тэр өдөр айгүй хаппи тий. Айгүй спешиал санагдаж байгаа бол та өөрийнхөө зөгтөг гоё тод өнгийг өмсөод явна. А заримдаа гонигтай яж болно шүү дээ. Бас ингээл амар сайд эм орол дээ тэх юм бол харан өмсч болно. Тэр болгон дээрээ бас олон өнгийн сонголттой байх нь нэгдүгээр тугасаа илүү сонирхолтой. Танд тэгээд илүүч гоё гоё одоо ингээд харахад лүкүүд бүрдүүлж болно. А за нөгөө талаасаа зүгээр айгүй их юм ирээвэр хураавар юм өмсдөг юм шиг надад зүгээр санагддаг. Айгүй их ирээ юм гэсэн үг. Ингээд хээ хуартай, лого мого юм нөгөө ихтэй гэсэн үг. Чимэг ихтэй. А энэ маань үнэхээр гоё донжийн олж чаддаг хүндээ гоё байдаг. Одоо ингээд хээг яаж өмсөх гэдэг хүртэл цаана өөр одоо юм ухт хүм байхгүй. Тэгэхээр ямар хээ нь юутайгаа зохицдгийг, ямар хээ ямар өнгөн дээр гоё харагддгийг гэдэг юм болгон чинь цаана ухт хүм байхад энийг ойлгоогүй мөртлөө хамаа намаагүй өмсчихөөрөө тухайн хүн зингийн цэвэрхэн харагдсан хамаагүй дээр байхад ийм ирээн хээтэй юм өмсөод чимэг нь ихтчихээрээ хит ийм жоохон хичээсэн харагдаж болно. Дээр нь нэмээд өртөн цохихгүй байж болно тэрхүү юм. Тэгэхээр нөгөө энэ өнгөний ойлголтын дээр зөгтөг зөгтгөх хээ хүртэл яригддаг байхгүй юу? Одоо жишээ нь тод өнгө зөгтөг хүнд хизээч ийм шигүү цэцгэн хээтэй палаж малаж бол зөгөхгүй байхгүй юу? Тэгэнгүүт манайх ч нөгөө 100 болохоор айгүй хөргөн ийм цэцгтэй ингээд палажууд өмсдөг. Гэхдээ тэрээга ч гэсэн ялцх нэ ботлон тийм нөгөө арын фон нь ямар өнгөтэй байхын цэцэг нь ямар өнгөтэй байхын гэдгийг том байх юм уу жижиг байх юм уу гэх тэр болгоныг мэдчихвэл уг нь бас өөртөө зохиж харагдана. Тийм учраас нэг айхтар лого хээтэй хээ хуартай юмнаас ер нь л зайлс хийгэрэл гэж уг нь зөвлөсөн нийтээрээ зөвлөсөн нь бол хээ бас зарим тохиолдолд одоо хүний биений галбирыг бас өөрчлөлчүүл байдаг тий босоо хээ хэвтэй хээ тэгээд одоо шод өрүүлчин цэцэг мцэг гэл ингээл тий яг өөрийнхөө биеийн хэлбэртээ зохиоггүй хээтэй хувц өмсөн тохиолдолд галбир хүртэл шал өөр харагдах боломжтой илүү өргөн харагдчих болно мэдээж одоо жишээ нь цээж томтой хүн дээгүүрээ хүндлэн судалтай юм өмсчвэл илүү цээж том харагдаж штэ тийм учраас босоо судалтай юм өмснө гэдэг ч юм уу тэгээд цаашлаад илүү өндөр харагдая гэж бодож байгаа бол босоо судалтай өмд өмснө гэдэг ч юм уу ингээл янзан бүрийн хээн дээр угаасаа уг нь цаана нь айгу утга учир байгаа тэгээд тэрийг нь уг нь мэдэж эсвэл судлаад өмсвөл бас байж болохгүй ч зүйл биш л тээ За баярлалаа амирчсан үзэгчт маань бол эхний байдлаар тодорхой ойлголтыг авч чадсан болов уу гэж бодож байна. Та бид хоёрын ярилцах цаг яг дундаа орсон байна. 30 минут өнгөрчээ гэж. Хурд өнгөрсөн байна тий. Ер нь тий манай студид орж ирээд ингээд чөлөөт ярилцханд орж байгаа оролцогчт маань зочт маань гэдэг байхгүй хүүш ямар хурд өнгөрчихөө. Ингээд 20 минут болсон юм шиг ингээд сэтгэл төрж ийн гэдэг байхгүй. Тэгээд хоёлаа би бас үзэгчд тэр ялангуяа эмгэгтэйчүүд таны хувийн үзэл бодлыг илүүтэй бас сонирхож байгаа болов уу гэж бодож байна. Нэгэнтээ ингээд олонд бас нөлөөлдөг гадны төрхийн талаар хичээл сургалтуудыг ордог. Өөрөө бас ингээд коучлаад явж байгаа хүний тухайд бас ганц нэг одоо хувийн бодлоо гэдэг би бол асуумар санагдаж байна. Нэгэнтээ студид ураад аваад ирсэн юм уу тий. Тэгээд яг одоо зүгээр хоёлаа гоё уусаал оръё. Монголд хүний гадаад төрхийг болон биеийн галбирыг тэр гадны төрхийг ер нь шүүмжлэх асуудал их байдаг түүгээр дүгндэг асуудлууд ер нь байдаг тиймээ мэдээж хүн болгон өв тэгш царайтай төгс бие галбиртай байна гэж байхгүй хүн болгон дүгээр гэсэн үгтэй байгаа А гэтэл энийг яг нэг стандартад хамруулах гээд байгаа хүн болгоныг төгс байлгах гээд байгаа нийгмийн нүрэ харгасан юм удаа гэж би боддог байхгүй юу. А яг хүний гаднах төрхөн дээр ажиллах хүний тухайд та энэ дээр ямар бодолтой байд юм бол А тий энэ тал дээр би бол үнэхээр ярмаар байдаг. Ер нь бол яг хамгийн хэцүү надад эмзэглэмээр зүгээр санагддаг юм нь олон л эмгэгтэй хүмүүстэй ажиллаж байгаа тий олон л эмгэгтэй хүмүүс бүгд л өөрийнхөө мэдээж үзсгэлэнтэй гоё хүмүүс байгаа а тэгэнгүүт зүгээр ирээд өөрийгөө айгүй их юм гоочлдог байхгүй юу тэгэнгүүт ингээд ирээд үгүй гизтэй айгүй их юм ингээд би муха гизтэй одоо хамгийн өргөн хэсэг чинь юу вэ гэж асуухаар гизэл байна да гэдэг ч юм уу тий тэр болохоор Айгу тийм том гидстэй ч хүн биш те ерөн зүгээр юм жижигхэн ингээл баг зэрэгэл хүнд ерөн байгаль асуудал одоо эн чин угаасаа хэвэн штэ тий ингээ мах угаасаа л бидний бүтцэн штэ тий ингээд өөхтэй махтай ингээд холдоод байх хэвэл зүйл тэгээд тэр нэг жижигхэн гидс ерөн байх уугүй юу гэдэг бол асуудал уг нь биш байхгүй юу тэрийг яг ухаалгаар далдалж хувцалж бол мэдээж болдог а тэгтээ даллахгүй хувцалсан ч уг нь болох ёстой тэрийг нэх амар одоо ингээд өөрийгөө шүмжилж байгаа гэдэг маань тэр хүн өөрөө шүмжлэхээсээ илүү би нөгөө цаана нөгөө хүмүүс их шүмжилдэг юм байна да гэж боддог байхгүй юу өөрийгөө ингэж их шүмжилж байгаа хүн өөрийгөө эхлээд бол шүмжлэхгүй л бах цааталт нөгөө хүмүүс аягүй их гоочлж ингэж юм хэлсээр байгаад тэгээд тэр хүн өөрийгөө шүмжилдэг тийм гоочлдог тийм байдал үүсдэг байх гэж боддог тэгээд аягүй өөртөө итгэлгүй байдаг бас одоо ингээд ийм мөнгө өмсчих юм бол
намайг юу гэж харах бол гэдэг ч юм уу те. Би одоо юм гизтэй байж ийм палаж өмсөж та чадахгүй. Би амьдралдаа нэгч палаж өрнө өмсөж байгаагүй гэдэг ч хүн ирж исэн. Тэгэхээр тэр бүхэн маань ер нь яг бусад хүмүүсийн шүүмжлээс л болж байгаа шүү дээ. Тэгэнгүүт одоо хүмүүс ерөөсөө яг хав дэлхийд даяар айгүй их удаан одоо ч бүгд л ярагдсаар л байна. Энэ бол мөнхийн сэтгэв бах. Өөрийгөө байгаагаар нь хүлээж авч сурах хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Тэр бол ингээд одоо миний энэ нэг өөхч гэсэн намайг ингээд эрүүл мэнд, эсэн мэнд байлгаж яхад тус болж байгаа тий. Ингээд намайг ер нь зүгээр ингээд алхаад явж байгаа бүхэл эд эсээ ер нь ихлэ хайрлаад сураад а зүгээр яг хав эрүүл мэндийн шалтгаанаар а тодорхой өөрчлөлтүүдийг бол хийж болно тий. Эрүүл мэнд чинь ер нь хамгийн чухал учраас таны эрүүл мэндэд нөлөөлөх хэмжээний одоо жишээ нь таргалт ч юм уу тий юм байвал тэрийг бол өөрчилж болно. А тэгтээ тийм хэмжээний биш бол тэрийг зүгээр сайхан өөртөө хүлээж авч таврага хайрлах хэрэгтэй байхгүй юу. А тэгээд дээр нь нэмээд бас бусад хүмүүсийг шүүх гэдэг ер нь асуудал тийм төлөвшөөгөө хүмүүст айгүй хэцүү бас төлөвшөөгөө хүмүүс гэдэг маань төлөвшөөгөө насны хүүхдүүдэд айгүй хэцүү насныхаа орж байгаа шүү дээ тийм одоо над дээр бас өсвөр насны хүүхдүүд ч гэсэн ирнэ л дээ тэгээ тиймэрхүү хүүхдүүд дунд нөгөө айгүй трама авцсан нэг юм 10 жилдээ байхдаа бүдүүн гуйтайгээр шоолцсон тэгээ тэрнээсээ хойш ерөөсөө юу хийжээч өмсөөгөө гээл тээ ингээд тэр хүүхдүүд амар хүн туссан байгаа байхгүй тэр чинь ингээд бүдүүн гуй нэгдүгээрт байхгүй тээ тэр хоёрдугаарт ерөөсөө тэр бүдүүн гуйтай байлаагээд үгүй өмсөж болохгүй тийм үгээс байхгүй шүү дээ тээ тэгэнгүүт тэр болгон хүнд амар хүнд тусдаг гэдгийг эхлээ бодох ёстой байхгүй хэлж байгаа үгнийхээ одоо цан гаргаж болох тэр үр дүн бодохгүйгээр хүмүүс ингээд шууд ярьж байгаа тийм шууд хүнийг өөнчлөл чи энэ яатсан тэр чи яатсан тийм чи над ямар царай алдсан ч юм уу тийм ингээд нөгөө тухайн хүн угийн амар стресстэй ингээд айгу зовоо явж ах чинь тэр та хэлэх заавал алвтай ч юм уу гүү ч юм уу тийм тэгэнгүүт эхлээд ярхаасаа өмнө ядаж бодоод тийм тухайн хүн юмныхаа үр дүн тэр consequence гэж ярьдаг одоо тэр гарах үр дагаврын айгүй сайн бодож хэлэхгүй бол бид нар бол яг хөөе одоо ингээд тодорхой хэмжээнд өөрийнхөө үнцэн одоо хуу хүнийг мэддэг болчлоо гэж бодоход тгийж чадаагүй төлөвшөөгөө хүмүүстэд айгүй хүнд тусдаг. Тийм учраас тэр ялангуяа хүүхдүүдээ одоо тэр үеийнх нь одоо найзууд нь битий гоочлоос нөгөө талаас эцэг эхчүүд хүүхдүүдээ өөрсдөө амар гоочлдог. Миний харж байгаагаар бол одоо жишээ нь миний охин ингээд амар таргалж байна гэдэг ч юм уу тий. Тэг бүр ингээд сануулад тий ингээд миний охин одоо амар бор юм чинь одоо юу яа нарны төсөө төрөх төрөх одоо ингээд хөт гадаа битий ингээд гараатай гэдэг ч юм уу тий. Энэ болгон чинь тэр хүүхдэд ингээд бор гэдэг мухай би ер нь мухай тарган гэдэг ч юм уу ийм мухай юм одоо суулгаж байгаа шүү дээ тий. Насаар нь одоо тэр хүнийг одоо бас ингээд руин буюу ингээд одоо эвдэж болох зүйл байхгүй юу. Тэгэхээр энэ гадаа төрхөн дээр бити бас тийм залуу хүүхдүүдэд ер нь бити тэгж шүүмжлээсээ. Тэр бол амар чухал гэж би боддог тийм. Хүний өөртөө итгэдэлийн хүрээнд шүү дээ тийм. Тийм энэ алгалтыг бас ер нь л олон хүмүүс аваасаа хин нэгний гаднах төрхөөр нь шүүмжлэх, царай зүсээр нь шүүмжлэх тийм. Яг нэг тогтсон стандартад байлгах бол шаардлагагүй тийм. Хүн эцсийн дүндээ эрүүл болоод амьдралын чанарт нь ингээд нөлөөлөхгүйгээр тийм. Амьдрал хэвээ явагдчихлээвэл тэгэл асуудалгүй шүү дээ тийм үстэй. Дөрван хоногийн өмнө төрсөдрөө тэмдэглэсэн байсан. Гинт шууд өөрсдөө дөрөөрснад. Нөхөртөө хамт тэмдэглэсэн байсан. Та хоёр маань нэг өдөр төрс юм уу? А гуй битэр ойрхон төрсөн. Тэгээ дундаа тэмдэглэжтэй. 10 сарын 3, 16, 2-ын яг голыг нь олоод тэмдэглэждэг байхгүй. Тэгээ бит хоёр хоёлаа жинлэр яард. Тэгээл яг хамтдаа тэмдэглэсэн. Илүү нөгөө найзууд маань хоорондоо дотно. Тэгээл ер нь тэмдэглэжтэй. За өнгөрсөн ч гэсэн төрсөдрийн минь төргий. Тэгээд хоёлаа гэр бүлийн амьдралынхаа талаар бас яри олон хүн сонирх жагаах хосын амьдралыг та хоёр маань ер нь юу гэж хардгийн одоо танилцаад ер нь хамт амьдраад хэд орчим жилиг үтсэн байна. Бид хоёр болохоор ер нь одоо 5 жил болж байна. 5 жилийн хугацаанд хамт амьдарсан байна. Тэгээд гэрлээд нэг бид хоёр одоо жил хагас болж байна. Гэрл хормоо хийгээд жил хагас болж байна. Тэгээд хоёр охинтой, гуравтай, дөрөвтэй хоёр охинтой. Тэгээд бид хоёр ер нь танилцаад удаагүй айгүй хурдан юутай бэбитэй болоод тэгэл жигэрлэх шийдвэр мэдүр бүхэл юм ер нь анхаасаа айгүй тодорхой байсан. Тий. Дөрөвхөн сарын дараа л ер нь тийм шийдвэр гаргасан. Тэгэхээр ер нь айгүй нөгөө зүгээр таарчгаар тэгдэг гэдэг шиг тийм л мэдрэмж авсан шүү дээ. Бүх зүйл маш хурдан болоод амьдсан тий. Тэгээд хоёрыг би ингээ харж байхад хамтдаа марафонд гүйж, хамт бэлсгэл хийж, тий. Уулан дээвэрж, за тэр байтхаа дэлхийн дээвэр Эверестэд мэрэгжлийн уулцтай хамт авралт хийсэн байна. Тэгээд эхний төхөр хоёр хүүхдүүдээсээ тусдаа тийм орон зайтай, тусдаа хосын цагтай байх нь бас илүү амжилттай гэр бүлийг бүтээхэд тус болдгийн болов уу гэдгийг хоёроос харж байна. Ер нь баярлаа. Ер нь бол тийм л гэж би бодож байна тийм. Яа нөгөө
айгүй одоо аз жаргалтай хүүхдүүд өсгмөр байгаа бол өөрсдөө аз жаргалтай эхлээд байх хэрэгтэй гэдэг шүү дээ тий. Тэгээ нэйж нь аз жаргалтай байвал гэр бүл аз жаргалтай ач гэж ярьдаг. Ер нь бол яг хөө тэр бол үнэн л юм шиг санагддаг юм. Аа нөгөө тухайн одоо хүүхэд гаргана гэдэг чинь өөр айгүй том шийдвэр шүү дээ тий. Мэдээж хүүхэд гаргаад тэр хүүхдийн өмнө хариуцлага хүлээж байгаа тэр хүүхдэд бүх юмаа зориулна тэр бол ойлгомжтой асуудал. Аа зүгээр тэгэхээр нөгөө хүмүүс заримдаа нөгөө би гэд одоо ган инж гэд хүн ээж гэдэг ганцхан хүн биш шүү дээ тий. Одоо нөгөө ээж боллоо гэд би ээж л гэдэг тодорхойлолттой байх алдгүй байхгүй юу? Тийм учраас мэдээж би ээж гэхдээ тэр болохоор миний одоо тодорхойлолтын нэг хэсэг нь л байхгүй юу тий. Тэгэхээр тийм учраас өөрийгөө орхих юм бол тэгэл тэр жигтэй нэгдүгээрт айгүй их хямралд ордог юм байлээ. А дээр нь нэмээд хосын харилцаа айгүй муудд юм байлээ л гэж би бодсон тий. Тэгээд нөгөө аль аль нь за Баярбат ган инж гэдэг хоёр хүн хуй хүнээрээ байгаад аа тэгээд дунд аав ээжийнхаа мэдээж үүргийг гүйтгээд аа тэгээд хосынхоо харилцааг хаяхгүй байх нь өөрөө их чухал нөгөө хамт байнг юм хийн гэдэг чинь нэг юм хизүүч үеийг хамт давчингууд ингээл улмал дотносоол гой үеийг хамт тэмдэглэхээрээ улам дотносоол тэр болгонд нэг юм шат ахиад байгаа штэ тий тэг эн чинь нэг паз шиг штэ бид нар чинь юм өөр хүмүүс хоорондоо нэг яагаал ив олчихгүй л үзээд байгаа тэгээд тэр ив олох процесс чи өөрөө их төвхтэй процесс юм байна гэж би бодсон. Нөгөө хоёр өөр газар ингээд би болоод өсөж төрөндсөн хүмүүс чинь оо энэ ямар сонин хүн бэ гэж бас бодогдчихжээ шүү дээ тийм ингээд нөгөө анх ингээд оох юм чи ингэж бас бодож болтгоо ингэж юм хийдгээ гэж бас бодогдох ч үе гарна шүү дээ. Маргалдах асуудлууд байна тийм юмнууд бол зөндөө гарна. Тэгэнгүүт а за за ингэж бодож болох юм байна гэдгийг хүлэн зөвшөөрөх тийм нөгөө би угаасаа зөвтэй би угаасаа ингэдэг тэгэхээр тийм болохоор тэгж хийн гэхээсээ илүү за энэ хүн бас ингэж бодож болох юм байна. А би ингэж бодож байгаа юм байна. А энэ хоёрын голыг олъё гэдэг юмыг л амар аль болох бодоол байгаа. Гэхдээ одоо төгс болсон юм байхгүй тийм тэгэл хичээж л байна гэдэг шиг тийм. Ер нь хамтдаа олон саад бэрхшээлийг давж олон туршлагын ард гарах тусмаа гэр бүл илүү батжиж бэхжиж тийм би нэг ойлгох байх л та. Гэхдээ энэ нөгөө хамтын амьдрал гэдэг зүйл чинь 50 жилийн дараа 60 жилийн дараа ч гэсэн хуучиршгүй дахиад шинэ юм гарч ирэх тийм шиг байлээ шүү дээ. Тийм шиг байлээ. Аав ээж байгаа харж байхад. Та ер нь экстрим сорилтод хэр дуртай хүн бэ? Адал явдлыг ер нь байнга эрэлхийлдэг үү? Эсвэл ингээд гинтийн шийдвэр гаргадаг үү? Заа нэгэн шинэ мэдрэмж хэрэгтэй ч юм уу? Жохон сэргэл таах үедээ огцом шийдвэр гаргаад ингэж явдаг уу? Ягаад гэхэл би нөгөө Эверестэд хийсэн лавралтын талаар ярих гэдэг юм л та. Зөв зөв. Би бол ер нь экстрим юмд багасаал дуртай хөгтэйсэн тийм. Нэг тийм амар эмхтэлэгч хөгт байгаагүй. Одоо яг нэг л бас хүмүүс харуул эмхтэлэг гэж боддог гэж боддог тийм одоо ч нэг тийм биш. Ер нь бол айгүй тийм гаражн дээр гүйж тоглодог хөгтэйсэн баггүй юу? Одоо ингээл нөгөө банд нартай тоглодог тийм төрлийн хөгтэйсэн. Тэгээд тэр болгоно надад нэг юм гой мэдрэмж өгдөг байсан ийм нэг шин содон юм турших аа тэгээд тэр шин содон юмыг чадснаа мэдэх одоо ингээд чадах тэгээд эхлээд туршаад үзье аа тэгээд туршаа үзвэл чадчихвал тэрэндээ баярлдаг тийм одоо тэр мэдрэмж аа тэгээд тэр мэдрэмжийнхаа дагуу ингээд янз бүрийн юм хийж үзэл байх дуртай аа тэгээд тэр утгаараа зүгээр Эверестэд нэг удаа авраад те нэг оргилтон ч гэсэн гарчих юмсан гэдэг бодол бол надад айгүй олон жил байсан тэгээд зүгээр бас их гоё юм да тий хүн болоод төрснийх бас тэнд тухайн ингээд олон нийт дэлхийн нийтийн хүмүүстэй нэг хамт алхаад би чадах нүг үү гэдгээ үзэх чинь бас их сонирхолтой. Одоо хүн болоод төрсөн юм чинь бас хийгээд үзэх юмсан гэж боддог байсан чинь аз уулж маань нөхөр бас яг тэгж боддог байж таарад. Тэгээ манай аавч тэгж хүсэж исэн, аахч тэгж хүсэж исэн. Тэгээ бид нэр гэр бүлээрээ явсан тийшээ. Тэгээл тэр бол их л ойл мэдрэмж байлээ. Тэгээ хүний амьдралдаа авч болох бас хамгийн сайхан мэдрэмжүүдийн нэг шүү дээ, тийм. Ер нь тийм байлээ. Ер нь төсөөлөгөө би бол одоо яг юу гэдгийг төсөөлөгөө л явсан. Тэгэл юу байх бол, юу санагд, юу гэж санагдах бол, тий. Хэр хэцүү байх бол гэж бодож байгаа л тэгэл хүн тэгэл хийж үзэл мэддэв шүү дээ, тий. Хийж үзэхгүй бол угаасаа хийжээч тэгэл чадах чадахгүй гоо мэдэхгүй юм чинь. Яг энэ туршлагын ард гараад ирсэн байх шүү дээ. Магадгүй энэ төрлийн аяллыг мөрөөдж байгаа, хийхээр төлөвлөж байгаа хүмүүс та бүхэн үзчихэж болно. Тийм ээ. Одоо юун дээр харах хэрэгтэй гэдэг юм бол бичиг баримт юм уу, сэтгэл зүй гэдэг юм уу, хувийн бэлтгэл, одоо хувц хэрэгсэл, техникийн үзүүлэлтүүд гих мэдчлэн олон бэлтгэл мэдээж шаарддаг тухай хальта. Ер нь та нэг мэдээллийн чанартай ярих юм бол юу гонцоолно вэ? Ер нь яг айгүй олон юм бэлтэн. Угаасаа айгүй их эртнээс бэлтэх ёстой. Тэрийг тийм амархан зүгээр за өнөөдөр гараад маргааш шийчдэг тийм зүйл бол биш. Аа гэхдээ чадахгүй гэсэн үг бол биш. Ер нь бол ихэнх хүн л чадна. Миний бодлоор. А зүгээр л хамгийн гол бэлтэх ёстой зүйл нь сэтгэл зүй. Сэтгэл зүйгээ юунд ч тохиолдож магадгүй гэж бэлтэх ёстой. Тэрнээс нөгөө амархан байж магадгүй, эсвэл хэцүү байж магадгүй гэж бодхосоо илүү а юу ч болж магадгүй, тэ ер нь
бүх юмд л бэлтгэлтэй бай гэж бодох нь өөрөө зөв. Яагаад тэр тэнд гараад таны бие муутахыг ч үүсэхгүй, эсвэл та амарлааг байхыг ч үүсэхгүй байхгүй юу? Тэр болохоор нөгөө таны хэр одоо спортод сайн гэдэгт ямар ч холбоогүй. Тэр бол өндрийн нөлөөлөл гэхээр та хэр өндөрт очиод ямар нөлөөлөлд ороод би чинь яаж мутхыг та мэдгүй байхгүй юу? Хизээш тэрийг одоо туршиж үзээгүй гэсэн үг шттэ баг тий. Яг нь Монголд магадгүй тодорхой хэмжээний 4000-аас дээш 5000-тай уулууд дээр гарсан бол мэдэж болно. Өндрийн өөрчлөлтөнд хэр их ордог. А тэгээ мэдсэн бол та яг өөрийгөө хэр бас өндөрт нөлөө авдгаа мэдчихэж болно. А тэгж мдэггүй тохиолдолд тэр бол яг ингээд тийм surprise болж байгаа байхгүй юу тий. За тэгээ тэрийг нэгдүгээр сэтгэл зүгээ бэлтгэх хэрэгтэй. Хоёрдугаарт ерөөсө хувийн бэлтгэл буюу уулын хэрэгсэл буюу мэрэгжлийн хэрэгсэл бол мэрэгжлийн л байдаг гэдэг аягүй сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө манайхан жоохон хямд ямаар орлуулах гэт ч юм уу, төстэй ямаар орлуулах гэдэг аж магтгүй. Одоо чи уулын өмд бол уулын өмд, а зүгээр гүлтийн өмд бол гүлтийн өмд. Тэр болгоныг ялгаад яг мэрэгжлийн тохирсон тоног төхөөрөмжүүд буюу хэрэглэх юмудаа авч явах ёстой. А тэгээд их ачаа ууланд данда харуул авчирдаг. Яг энийг явах гэж авчирваа гэдэг юмнууд аягүйх гардаг учраас тэр болгоныгоо маш сайн бодож компактны бэлтэх хэрэгтэй. Маш юм жижигэн байх хэрэгтэй гэсэн үг. Таны тэр бэлтэж байгаа тэр одоо бүх юм нь жижиг болдог байх тусмаа л ер нь сайн гэсэн үг тий. Одоо айны хэрэгслүүд чинь их жижиг болдог байх тусмаа үнэтэй болдог шүү дээ. Ер нь тиймэрхүү хэрэгслүүдийг сайн бэлтэх хэрэгтэй. За тэгээ биеэ бэлтэх хэрэгтэй. Аа ядчил энэ зүүн оргил руу, баруун оргил руу баян гарах хэрэгтэй. Одоо 7 хоногт яг явах гэж бодож байгаа бол 7 хоногт 2 ядаж гараад ингээд тийшээ дуушаа яваад амьсгаагаа задлна гэдэг байхгүй юу? Амьсгаа задарсан байгаа тохиолдолд та бүр тэнд очиод бол хамаагүй өөр амьсгаагаа задлаагүй явах нэг өөр, задлцсан явах нэг өөр. Тэгэхээр нөгөө эртнээс бэлтэх гэхээсээ илүү дөхөж бэлтэх хэрэгтэй. Нөгөө нэг эртнээс бэлдэж болно л тоо. Гэхдээ дөхөх тусмаа улам их бэлтэх хэрэгтэй гэсэн үг. Тэгээ нөгөө амьсгаа чинь задарсан ч ихтэй очивол бас арай гайгүй байх нь шүү дээ. Тийм тиймэрхүү. Тад маань айлын оргил дээр нь гарсан бэ? Одоо далайн түвшнөөс дээш хэдэн мянган метр дээр гарав. Тэгээд оргил дээр гарсны дараа ер нь юу бодогдтгийм бол тээ. Ерөөсөө ингээд огт төсөөлөхгүй ана л да. Ертөнцийг үзэх үзэл ч юм уу, хувь хүний үзэл бодол өөрчлөгдсөн үү гэж асууя. Тийм, ер нь тодорхой хэмжээнд өөрчлөгдсөн. Гэхдээ тэр нь нэг юм өөрчлөгдөе гэж биш, цаанаасаа л тэгж санагдсан. Аа зүгээр ер нь бол яг очоод амар битгэд мундаг хүмүүсийн хажууд бол тэгж амар өндөрт бол гараагүй. Аа ер нь бол base camp гэж одоо нөгөө авиралт хийдэг хүмүүсийн байрлалтай газар дээр ихэнх хүмүүс очдог байхгүй юу? Ер нь одоо гадны бүхэл хүмүүс ер нь ихэнх явж байгаа үний нэг 70-80% тэнд л очиж байгаа. Тэр нь нэг 5364 метр дээр очдөг юм. За тэгчээд манай аав, нөхөр, би тэгээд манай ахын найз буюу гайд залуу ингээд бид дөрөв ер нь нэг оргил руу гарыг гэж анаасаа ч ер нь ярьсан байсан. Тэгээд 6074 метрийн өндөртөө нэг лобочийгээд оргил байдгийг. Тэгээд тэр оргил руу гарсан. Тэгээд тэрэн дээр гарахад миний бодсноос бол ихцүү байсан. Одоо би бол нөгөө төсөөлснөөс бүр ихцүү байсан ер нь бол. Гэхдээ тэгэл би дунд нь хоёр чуда ойлж үтсэн ер нь бол яг явж ах үедээ нэг доор үйлжсэн, нэг дээр гарч ойлж үзэл тэгэл оо буцаж болохгүй юм чинь тэгэл одоо яан чи ямар хэцүү юм бэ гэж бодоод тэгээд нөгөө гол нь амьсгалаа авч болохгүй байсан учраас нөгөө ингээд нөгөө амьсгал авахгүй болохоор ингээд нэг юм хүний паник төрдийм байлээ шүү дээ. Ингээд сандраа шокнд орчих. Шокнд ороо тэгээд ингээд за ямар ч юм дэ гэж ингээд бодож байгаад гэхдээ гарцсан. Тэгээд гарсан өнөө ингээд нөхөртөө уйлаад ингээд догдлоод баярлаад байсан шүү дээ. Нөгөө тойроод одоо 6000 байтугай ингээд маш өндөр 8000-тай уулууд ингээд тойроод байж байгаа. Тэрний баг дайта ирсэн байгаа шүү дээ. Тэ ингээд 6000 ч нэг 2000-ын зөрүүтэй учраас нэлийн гайгүй хажууд нэм шиг харагдаж байгаа. Тэнгүүт одоо тэр нөгөө уулнаас одоо кинон дээр харж исэн юм аа ингээд боддоор харж ингээд тэнгүүт ингээд уйлмар санагдаа битээр бааха уйлаад. Тэгээд дээр нь нэмээ яхуу зүгээр айгу жижигхэн юм шиг санагдсан. Зүгээр нөгөө энд ингээл айгүй бид нар чинь цөөхүүлэн шүү дээ тий бид нар бол их том газар нутгатай гэхдээ их цөөхүүлэн хүмүүс шүү дээ 3 саяхан цөөхөн хүмүүс тэр дунд л ингээд нөгөө бид нар л буужгнаал амар сүртэй бие бинийгаа муулаал үцэлцээл ингээл тий ингээл ерөнхийдөө энүүхэн энэ тий төсгөл дээр тий бүүн юм болоод ингээл байгаад байдаг. Гэтэл яг үнэндээ тэрнээс жоохон ингээл холдоод харсан чинь бид нар амар том ертөнцийн нэг жижигхэн ийм цэг одоо шоргоолч шиг нэг жижигхэн хүн байж байгаа шүү дээ тий тэнгүүд
нэг амар сүржигнэх шаардлагагүй мэн л гэж би бодсон. Ер нь тэрнээс хаш. Тэгээ тэрнээс хаш ер нь сүржигнэх шаардлагагүй мэн гэдэг бодол айгүй их надад байдаг болсон. Тэгээд зүгээр л амар тайван бай. Тэгэл болох юм болно. Тэгэл ер нь болно тоо л гэж боддог болсон доо тий. Одоогийн энэ ахын асуудлууд бидний стресс хин нэгэнд гаргаж байгаа хэрэггүй зан ааш ингээл тий хандлагууд бол маш өрчөөхөн байсан юм байна. Хорвоо дэлх юм ямар ууч юм уу юм бэ гэж бодсон. Тий яг тэгжэл бодсон. Аа ер нь тэгж бодогдох байха тий. Тий яг том юмны хажууд очихоор хүн тэгжэл бодд юм байна лээ. Тэг яг нөгөө шантраад ойлох үедээ ер нь өөртөөгөө л ярилцал өөртөөгөө л тэмцэжсэн юм байна шүү дээ тий. Яг тэгсэн. Ягаад ингэдэг нөгөө нэг яг хав нэг хэсэг нь айгүй хэцүү би бас тэр үед бас шокнд орсон юм. Нэг ингэдэг олс чинь бас ингэдэг нэг юм сейфти гэж юмтай байдаг байхгүй яг олсондоо ингэдэг хэрвээ унсан ч гэсэн та нэг хадан цохиулаад чамаагүй хэдэн метрийн доор очиод зогсох ёстой байдаг тэр юу нэг сейфти гэдэг зүйл нь авардаг гэсэн. Тэгсэн чинь нэг хэсгийн авиралт маань мүс эхлэх учраас сейфти байхгүй. Тэгээ яг ингээд зүгээр 90 градус хатруу ингээд гараараа ингээд бие татаж гаргах нэг хэсэг гарч ирэхгүй юу? Тэгээ би ингээд ямар амир үе яна энэ ч одоо ямар амир юм бэ гэж бодсноо. За гэл одоо тийм шүн болж байгаа шүү. Тэр чинь үүрийн дөрөв мөрөв тэг шүнд ингээд авирч байгаа. Одоо шүний хоёрт харагдах байдал бол бүүдгэр нь шүү дээ тий. Шүний хоёрт эхэлдэг байхгүй юу? Тэгэнгүүт нэг 3 цагийн үед тэр авд очиж байгаа. Тэгээд яадаг үлээ гэж бодож байгаа. За одоо ингээл авирах хэвээр юм чи ингээ би яаж чад ихний хүн байсан. Тэгээд дээшээ гараа ясан чи миний гар чин тийм амар болчмолчин байхгүй шүү дээ. Тэ нэг амар тийм мэдээж баг зэрэг шүрмэс байгаа ч гэсэн тийм амар болчин байхгүй. Тэгэл өөрөө дийлдэггүй. Тэ ингээ татаадсан чин дийлэхгүй байжгаад гинт олсоо тавих гад. Тэх юм бол шууд доошоогоо унаад ингээ одоо бас үхэх ч гэсэн аюул байгаа учраас тэгэл яг тэр үед л ёо эн чин ер нь ухаан арах хэрэгтэй байна одоо тий тэр гараа ингээд амар сайн барихгүй бол эн чин яг үнэхээр тоглоом биш юм байна гээд тий ингээд дээшээ гарахта олсоо тавих шахаал тэгэл гарсныхаа дараа уйлсан одоо ингээд яг гарчлаа гэдэг тийм юм байна тий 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 тэр чин бас их амар эвгүүл мэтрэмжтэй бас тэгэд их гоё л байсан тэр нэгэн даваа гарсны дараа л ер нь гоё санагддаг юм байна л тий. Яг харин ууланд авирдаг хүмүүс мэрэгжлийн уулчид хэлдэг юм байлээ. Ерөөсөө энэ амьдралаас авчвал хамгийн экстрим мэдрэмжтэй тэгээд амьдрах уу үгүй юу гэдэг сонголтон дээр гээд тэр шийдвэрийг даваад уулын оргил дээр гарцсны дараа амьдралын жижиг сажиг ахмаа асуудлууд маш хүчтэй санагддаг гэх тийм болохоор ер нь дурладаг бах хүмүүс би нэг жил бодсон. Ахиж юу нэг төрлийн эрсдэлтэй аялал хийх үү? Төлөвлөгөө байна уу? Тийм яг бид хоёр одоо нэг хүүтний оргил Монголынхоо хүүтний оргил дээр нэг гарыг гэсэн төлөвлөгөө байгаа. Аа тэгээд зүгээр нэг арай уртын аялалд нэг явж үзье гэж бас ярьж байгаа нөгөө Pacific Trail гэдэг одоо Америкийн 3 сар тэр чигээрээ явган аялаад кемплдэг тийм нэг аялал байдаг. Гэхдээ одоо 3 сарын чадахгүй маа гэхэд ядаж сар явъя гээл ингээл яриад зүгээр яхаа бит хоёр өөрсдөө ийм юм дайгу дуртай хүмүүс. Зарим хүмүүс үнэхээр ойлгохгүй штеп мөнгөө төлөөд ягаад өөрийгөө зовоогоод байгаа юм бэ гэж боддог. Угаасаа ингэж хилдэг ч хүмүүс байдаг учраас тэгэхээр нөгөө хүн хүний л юунаас юу мэдэрч ийн гэдэг нь л өөр болохоор тэгээд бит хоёрын хувьд тийх бол бодол байгаа. Тэгэхээр ган инжээс охид бүсгүүчүүд үлгэр дуурайл их авч байгаа гэж би хардаг. Харин та өөрөө юунаас ирч чавд юунаас мотивац авдаг юунаас санаа сэтэл авдаг хүн юм бэ тий аа яг одоо таны амьдралдаа баримтлагдах зарчим ч юм уу ер нь их дотроо бодож явдаг ирч хүч авдаг үг ч юм уу тийм зүйл байдаг уу аа тийм би яг хав нөгөө амар тийм инспирашн аваад ингээл нөгөө тэгэл шүтээл нэг бас тэгдэг төрлийн хүн биш л тий нэг хүнийг ягаад тэгэхээр тэр хүний цаана юу ч байж болох байхгүй тэр хүн мундагч байж болно намайгч бас нэг амар тэгэхгүй ч байсан ерэн зүгээр ер нь бол хүнийг хит одоо ингэж инспирашн авах маань одоо тухайн хүн сайнч тал мууч тал олон янз байгаа шүү дээ тий гэхдээ яг би яг нэг л хүнийг сайн өөрөө мэддэг учраас инспирашн авдаг нөгөө ааваасаа л яг одоо ганцхан инспирашн авдаг тэр хүний нөгөө бүх юмыг мэддэг учраас тэр хүний цаана мууганч битэн сайнч битэн тэгээ тэр болгоныг нэг мэддэг учраас аавынхаа үгийг л одо айгу авдаг гэж намайг шгсэн маань нөхөр хэлдэг юм. Яг ганцхан хүний л үг авдаг тэр нь аавынхаа үгийг л авдаг гэгээд. Тэгээд яг хаа манай аав нэгдүгээр айгу мундаг хүч чадалтай одоо сэтгэл зүйн хувьд айгу чадалтай хүн байдаг. А зүгээр би болохоор аавынхаа хэлсэн нэг үгийг бүр насаараа нэг багт л хэлсэн олон ч хэлсэн л байж магадгүй. Зүгээр нөгөө хүн алдхан алдын чинээ бийтэй тэрийгээ өөрөө л аваад явчих овч сурах хэрэгтэй. Хүнд гай болохгүй алдын чинээ бие аваа явчих гэж хэлдэг байсан байхгүй юу? Тэгээ алдхан чинээ бие авч явж чадахгүй л өөр юу хийж чадах юм бэ гэж хэлдэг байсан учраас хүнд л гай болохгүй одоо ямар ч байсан би нэг
тодорхой хэмжээнд хүнд ингэж төвөг утахгүй, хүнийг одоо хорлохгүй, тий, хүнд муу санахгүй, өшөөрөхгүй, хүн одоо ингэж нэг ямар нэгэн байдлаар гай болохгүй л амьдрий гэж боддог, хайхгүй. Тэгэхээр тэр бол миний бодлоор бидний хийж чадах хамгийн том юм шиг байгаа. Хүнд гай болохгүй, өөрийгөө айтайхаа байвчих, тий. Тэгээд тэр маань өөрөө нэгдүгээр чухал. А тэгээд нөгөө талаас хинээс ч юуч бити хүлээл гэж хэлдэг байсан. А тэр тэгтээ жоохон хатуу сонсогч гэж магадгүй ч гэсэн амьдрал дээр үнэн ер нь бол. Яг ингээл нэг хүн хүлээлт нэг үсгэждэг штэ тий. Тэгээд ирэхээр л гомдол үсдэг, үгүй бол уур бүхэнтэл үсдэг байхгүй. Тэнгүүч ингээд амар хэцүү н яа энэ хүн намайг ингэчих болоо да гэж бодчихгоо тэр хүн тихгүй штэ байж болно штэ тий. Нэг намайг халамжилчих болоо, намайг нэг миний өмнөөс энийг хийгээд өгчих болоо гэж бодсон чинь тихгүй байж болно. Тэр чинь одоо тэр үнийн сонголт юм чинь. Гэтэл би тэнд нэг шаналаа дуусчдаг байхгүй тий. Энэ хүн ингэчих болоо гэж бодсон чинь ингэсэнгүү дээ гэж гомдоол, тэгэл уурлаа. Энэ болгон чи ер нь надтал амар хэцүү болчихж байгаа штэ, ачаа болж байгаа. Тэгэл хүн чинь тэгээд би мах бодосоо илүү тийм нөгөө сэтгэлийн сэтгэл зүгээ амар сайн харилцах хэрэгтэй байт юм бэлээ. Тэгээд тэрэн дээр өөрийгөө бие аваавчи. Тэгээ хүнээс юм хүлээхгүй бай. Ингэж л ер нь бодож амьдэрдэг тий. Тэгэл энийгаа ааваасаа сурсан зүйл гэх юм уу тий, ойлгосон. Тэгээд би бас тэгэж амьдруул арай амархан амьдрах юм болов уу гэж бодчих. Одоо сүүлийн үед бол ялангуяа. Тэгээд сэтгэл засалч нар ч гэсэн эмчилгээний аргыг ингээд сонгохдоо хэлж штэ. Битгий сэтгэлтэй их гомдол тий, тий битгий их зүйлийг хүлээ. Хүлээлттэй хүн гомддог, хүлээлтэнд нь тухайн одоо зүйл хүрэхгүй бол гомдлтэй дий. Тэгээ тэр гомдол эргээд нөгөө хүн нь юу ч мэдээг байхад өөртөө л ингээл ачаа тэгээд өөрийгөө л бохирдуулаад өөрийгөө л ингээл дороо тулаад яваад байдаг гэдэг. Тэгэхээр бол маш зөв бас юу вэ шүү, тэ? Үзэл баримтлалаас шүү. Өөртлөө айгүй бас чухал юм байлээ. Тэр хүн яг тэр хэрээрээс өөрөө сэтгэл санаа хөнгөн, өөрөө ер нь бүх зүйлийг хий, би л хийх хэстэй байна. Би л өөрийнхөө амьдралд эзэн байх хэстэй байна гэдэг үзэл баримтлалтаа болчихж штэ, тэ? Сүлийн үед нийгмиг цочроосан хэрэгүүд араараасаа шил дараал гарч ийн тий. Тэгэд ялангуяа ийм хэрэгүүд төр залуучууд сошиал орн зайд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж ийн таний өмч гэсэн ер нь нэг их ингээд чимээгүй байгаад гэдгүүн их хурцаар ингээд үзэл бодлоо илэрхийлдэг юм болоо гэж боддгийн. За таны ахыг бол бас лантун дохио төрийн бас байгуулгын үүсгэн байгуулагч Ган Жавхлан гэдгээр хүмүүс мэддэж байгаа. Яг таны хувьд бол яг ийм нийгмиг цочроосан хэрэгүүд, ийм эмзэг кейсүүд төр ер нь ямар үзэл бодолтой байдаг вэ? Энийг бас сонирхмаар байна. Тийм, миний бодлоор яг зүгээр энэ зүйлс байсан байх угаасаа. Угаасаа байсан зүйл сошиал хөгжүүд айгүй их хүнд мэдэгдчихэд л байна. Ер нь бол тий, одоо ингээ угийн одоо 20 жилийн өмнө 30 жилийн өмнө байсан л бах. А зүгээр одоо амар их мэдчихээн. Тэгээ хүмүүс айгүй цензуургүйгээр янзан бүрээр дүгнэлт хийж байгаа штэ тий. Ингээд нөгөө одоо нотлогоогүй ч юм уу баталгаагүй юмны цаана одоо ингээл янзан бүрийн үзэл бодол илэрхийлэл гарч ирээд тэгээ тэрний хооронд зөрчилдөөн үүсээд байгаа юм шиг байгаа миний бодлоор. Гэхдээ зүгээр яг тэднийг нь орхиод тэр гарч байгаа хэрэгүүд одоо энэ болж байгаа зүйлс төр бол би ингээд бүр хүүхдтэй болсноос хойш амар эмзэг ханддаг болсон. Хүн чинь нэг өөр дээрээ тулхаар л айгүйх тэгж санагддгийм байна л да. Нөгөө өмнө нь одоо ээж биш байх та надад бол тэгээд одоо муухайч гисэн тэгж хүн тусдгүй байсан байхгүй юу. Тэгээд одоо ингээд хүүхдтэй болсон чинь утаан ч хэцүү санагдаад тэр асуудлууд нь ч хэцүү санагдаад ингээд байна л да. Зүгээр энэний яг хэцүү санагдах бол угаасаа хүн болгонд л хэцүү санагдаж байгаа. А тэгээ над шиг зүгээр үнэхээр үзлөдлөө би ганц шатж байгаа юм бол би яг тодорхой хэмжээний дагагч буюу ингэж хүмүүс намайг харж байгаа хүмүүс байна. Тэднэрт өөрөө үзэл бодлоо илэрхийлээд нөлөөлөх боломж байвал нөлөөлвөл сайн л биз гэж боддог. А гэхдээ тэглээгээд тэрнээс хэтрэхгүй байгаа байхгүй юу? Хийж чадж байгаа юм ерөөсөө яг тэгэл болчихж байгаа. Яг тийм. Тэ ингээд тодорхой хэмжээний үзэл бодлоо илэрхийлж чадчихна. А тэр маань зүв байвал сайн л биз одоо баярлие. А үгүй бол бүр ингээд гараад яг боддоор хийгээд байгаа юм бол алга. Ер нь хүнд чи ихэнх хүн таалга. Яг нэг гараад одоо гараа оролцуулаад тэ тэр хүнд нэг юм туслаад ч юм уу нэг юм нэг шим шийдэд байгаа юм алга шүү дээ тэ. Тэгэл яг ягхоо манай ах болохоор тэгж байгаа юм биш зүгээр яг манай ахын ганц хэлдгэр шийдэл яриа тэ. Ямар нэгэн байдлаар шийдэж чадахгүй бол амар олон юм яриад ингээд одоо шүүмжлээд ч юм уу тийм байгаад бас шаардлага байхгүй л байгаа л да. Тэгэд шийдэл байхын тулд зүгээр уг нь бол нэг хүн 10 хүн хичээх биш, олуулаад нэгдэж хичээвэл уг нь яг үрдэнд хүрэх гээд байгаа байхгүй юу. Тэнгүүд зүгээр би нэх амар тэгж одоо улсын хэмжээнд дүгнэлт хийх хүн биш ч гэсэн манайхан зүгээр амар нэгдэл муутай л байна гэж би бодоод байгаа. Нөгөө одоо хүмүүсийнхэн одоо характерийн одоо цаатлын өгдөл юм уу, нэг л юм нэгдэж чаддгүй нэг одоо
би яг хав жишээ болгоно нөгөө солонгос дэсэн болохоор тэрний ха жишээг л ярил л та. Айгүй их юм нэгдэж чаддаг арт хүмүн өөрчлөлт авчир чаддаг юм байна. Ер нь зүгээр хараад хахад ингэж нэгтэрээ босож эсэргүүцэж яг энэ буруу юм байна гэж хэлж одоо ерөөсөө ганц бидний хүсэж байгаа юм чинь хуулийн одоо хүрээнд өөрчлөлт авчирыг гэж хүсэж байгаа шүү дээ тийм хуулийн хүрээнд өөрчлөлт авчирыг гэдэг чинь бид нар хийж чадах зүйл биш харин бид нар яг хөө зүгээр тэмцэж болох зүйл юм шиг байгаа. Тэгээ нэг тийм нэгдэлгүй л арт юм уу гэж бодсон. Тэгээд болж өгвөл одоо нэгдээд тийм одоо нөлөөллийн хэмжээтэй одоо үйлдэл хийх юмсан л гэж би одоо хүсдэг дээ. Миний асуух гэж байгаа асуулт бас яг гоё таарж байна. Олонний танил эмхтэй чүд бүрт те олонний танил хүн болгонд яг уу энэ одоо хариуцлага их юм уу энэ үүрэг юм шиг ингээд нийлцэх нь бол утгагүй л те зарим хүн бол зүгээр сайх уран бүтээлээ гэж явмаар байн те зарим нь ингээд яг үнэхээр өөрөө хувь хүнийхээ зүгээс иргэний зүгээс ингээд хүсэх юм бол тодорхой үйлдэлүүдийг хийж болох нь байна. Хувь хүний л одоо асуудал болж байна. А гэхдээ яг уу нийгмийн асуудлууд дээр нөгөө ингээд дугаан өнгөрдөггүй ер нь үзэл бодлоо илэрхийлмээр байдаг тий. Үнэхээр миний энэ дуу хоолойг сонсож байгаа хүн хүлээж аваад тодорхой хэмжээний өөрчлөлт бас гарч ивэл одоо миний хийж байгаа нэг өчхөө хувийн нэмрэн болов гэж таасаа хэллээ. Тэгэхээр яванда ер нь зүгээр энэ чиглэлээр яг тодорхой ажлуудыг хийх төлөвлөгөө байдаг уу тийм мөрөөдөл ч юм уу за нэг юм нэг кампайн хийчихээ нэг юм хөдөлгөөн өргнүүлчихээ тий гэсэн хүсэл зорилго ер нь байдаг юм болоо. Ер нь бол байгаад айвих удаж байгаа. Аа би тэгээд яаж болох уу гэдгийг л аргыг сайн олохгүй байгаа. Ер нь бол яг хуу за NGO-уд буюу яг ингээ төрийн бас байгууллагууд байна. Тэгээд төрийн байгууллагууд ч байна, янз бүрийн байгууллагууд байна. А гэхдээ би яг намын оролцоотой тийм төрийн байгууллагууд бол орох хүсэл байхгүй байгаа байхгүй юу? Яг миний характер жоохон тохирохгүй байгаа. Яг тэгэхээр тэнд орохоор нөгөө үйлс бодлын зөрчилтөнтэй хүмүүс таарна. Тэгэл тэр болгоныг одоо яах уу гэдэг ингээл энэ ер нь бол надад бол тохиромжгүй. Төрийн зүйлэх шаардлагатай болоод шүү дээ өөрийгөө тийм. А харин яг зүгээр санаа сэтэл нэгдсэн төрийн бас байгууллага байж болох юм байна л гэж бодож байгаа NGO-уд тийм. Аа тэгээ тийм гоё одоо үйл ажиллагаа явуулдаг NGO-уд байж тээ эмэгтэйчүүдийн төлөө тийм эмэгтэйчүүдийн эрхийн төлөө явуулдаг үйл ажиллагаанууд байна. За тэгээ тийм байгууллагууд дээр нэгдээд тэгээд би нэг бас нэг хэсэг нь болоод явах юмсан гэж бодоод хоёр хүүхдээ гараас яг гараагүй одоогоор тийм манайх нэг 3-4 настай болохоор арай жоохон доод байна. Гэхдээ тийм зав гарах бах би тэр үед ер нь бол тэгмээр байна гэж бол боддог. А зүгээр яг тэгж бодож явах үедээ би хүүхдтэй болсон. Тэгээ тэр маань хэсэг хойшилцсон. Наа зүгээр тэрнээс гадна та бүхний хийж байгаа одоо ажил сэтгүүл зүй гэдэг бол маш том нөлөөлөл шүү дээ тий өөрөө сэтгүүл зүй гэдэг бол миний бодлоор хамгийн хүчтэй зэвсэг юм шиг санагддаг. Тэгээ тэр бол зөвхөн зүгээр нэг юм мэдээлэл хүргэдэг хүмүүс биш. Өөр одоо өөрчлөлт хийж чадах үед хэмжээний маш чухал ажил гэж би боддог байхгүй. Тэгэхээр яг сэтгүүл зүй одоо сэтгүүлчдийн юу бол бүр айгүй хүндтгмээр ажиллах гэж би боддог тий. Тэгээ айгүй мэдээллийн одоо нөлөө гэдэг айгүй их байна шүү дээ. Одоо ингээ хараад ахаар сошиалын тэр мэдээлэл дээр айгүй их мэдэгдэж байгаа ялангуяа. Тэр болгон дээр одоо ингээл айгүй зөв зүйтэй мэдээллүүд очоод за тэгээ тэрэн дээр нь хэрвээ би зүгээр яг оролцоо байх боломж байдаг бол би тэр болгонд дуу алгаа хүргэж ч юм уу хамт яга явах юмсан л гэж боддог. Тий, энэ бол яах арга байхгүй бас санаа зовоож байгаа зүг тийшин чиглүүлэх хэрэгтэй асуудал болчиход байгаа. Энэ хүрээнд бид нар Монгол улсын их сургуулийн сэтгэл зүйн олон нийтэд харилцах хэмжээ мэрэгжлийн багшийг, за мөн одоо сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн сэтгэл засалчийг гих мэтчлээ. Ер нь мэрэгжлийн экспертүүдийг нь авчраад ингээл боломжоороо өөрсөндөө олцсон хугацаагаараа боيو энэ эфирийг ашиглаад бас нийгмийн сайн сайхны төлөө яриануудыг хийгээд явж байгаа. Тэгээ өнөөдрийн та бүхэн хоёрын ярианаас ч гэсэн ингээд тодорхой ойлголтуудыг бас зөв хандлагыг үзэгчт маань авч чадсан болов гэж итгэж байна. Тэгээд би та бүхэн ярилцсан хугацаа дуусах чинь хамгийн сүүлийн асуултаараа танаас нэг товч зүйлийг асуумаар байна. Ер нь ган инж гэдэг хүний алсын хараа, ер нь хитийн зоригт хамгийн том мөрөөдөл нь юу юм бэ? Гой хойлоо гой ярилцгаа гой гэгээлэг байдлаар тасах хэрэгтэй тийм ээ. За миний яг уу алсын хараа, хитийн зориг гэдэг би Yuren bur ikh hol bol tölüldtgü hun. Ada in khumus yanz bur shtee te. Zarim khumus margashara ch amdirchiin, zarim khumus 5 jil, 10 jil. Bi bol yuren neg 5 jileer l hartgi ikhchlen. Yaag tkhere amdirl chin öre aimer tashgu shtee. Yuuch bolj magadgu. Yaag önödör bi inge bodjisen chin tikhgu uuch bej magadgu. Gitte 5 jilte bol neg öörchlögdtgü baikh gej boddtog. A te yaag en der bol bi neg tiim aimer mergshliiha khurend l yum bodj jaga. Yaag odo yaakhv nugo neg ööriikho яг мэрэгжлийн талаасаа бодвол яг нэг бүх хүнийг өөрчлөл бүх хүнийг амар гоё болох бол нэг тэгж бол чадахгүй байх. Яг тэр бол миний нөлөөллийн хэмжээ нэг хүний те нөлөөлөх чадах хэмжээ байгаах. А зүгээр нөгөө талаасаа яг дэлхийн түвшинд
хүрсэн тийм төрлийн application website-тэй болоод зүгээр нөгөө одоо нөгөө нэг манай төрлийн үйлчлэгээ чинь жоохон үнэтэй. Ер нь бол зүгээр харьцангуй хүмүүсийн одоо бодлоор бол үнэтэй байхгүй юу? Одоо харьцуулаад ингээл тийм манай амьдралын төвшний байдал юу байгаа вэ? Тэгэл энэ болгон ер нь жоохон хямдхан байх нэг төрт боломжгүй үйлчлэгээ ч гэсэн үнэтэй байгаад байгаа. Тэгээд бүр олон хүн төрөхийн тулд ялцчихгүй юм платформ нь жоохон юм онлайн одоо тийм нэг жоохон IT тал руугаа хөвчихгүй бол болохгүй байгаа байхгүй юу? Туршуулсан байдлаар. А гэхдээ энийг айгүй чанартай хийгээд олон хүнд хүрчихин юмсан олон хүнийг нэг тэгээ арай л нэг юм гэрэлтэй гоё болгочих юмсаа өөрийнхөө чадхаар шүү дээ тийм тэгж бол хүсдэг аа тэгээ тэрийгээ хийж чадах байх гэж бодчих. Аа тэгээ яг хав дээр нэмээд стилистээр ажилламаар байгаа хүмүүс айгүй их байдаг юм ер нь бол одоо тийм охтууд тийм залуу охтууд айгүй их байдаг аа зүгээр манай тийм боломж нь айгүй хомсдолтой гэх юм уу орон зай айгүй бага байгаа юм шиг тэгээ хаана ажиллах нь ч жоохон ойлгомжгүй байгаа байх. Аа зүгээр тийм хүмүүсүүдэд бас ажлын байр их олоход чадхаараа туслаад тэгээд нэг тийм одоо хаппи ажиллах тийм тэр үн чинь нэг юм аз жаргалтай байх байх нь шүү дээ. Тэгээд магадгүй нэг амар олон хүн чадахгүй маягт 10 хүний аз жаргалыг ядаж өсгөөд нэг тэгээд явчих юмсан л гэж боддог тоо. Зөвхөн өөртөө хөрөнгө оруулалт хийгээд өөрийнхөө карьерийг хөөх биш юм бусдад туслая тий бусдад боломжийн алгыг бас нэг хідэн ажлын байр гаргах чинь нэг юм шин соёлыг нэвтрүүлчих гэсэн залуу хүний мөрөөдөл шүү дээ тий. Зорж байгаа ажилд нь амжилт хүсье. Үнэхээр сайхан санагдчихээн ингээд ярилцлагын төгсгөл бас би бас ирчихч явлаа. Баярлалаа тань. Гой ярьслаг боллоо. Надад бол ярихад айгүй тухтай байлаа. Ямарч бие барьсан юм байсангүй. Тэгээ гой гой сэдвэр ярилцлаа. Гой асуултууд тавьсанд баярлалаа. За ашгүй дээ. За ингээд цаашдаа ажилтнаа амжилт хүсье. Гэр бүлд нь амжилт хүсье. Аз жаргалыг хүсье. Гэр бүлийнх нь одоо үр хүүхдүүд нь хань ижилэн тийм ээ хамтдаа байх цаг хугацаа нь өшөө илүү найдан сайхан дурсамжаар дүүрэн амьдраараа гэж өрөөж байна. Тэгээ бидний студид ирсэнд баярлалаа. За та бүхэнд баярлалаа. За үзэгчтэй өнөөдрийн манай зочноор стилист Ган инж байлаа. Бид хоёр бүтэн гэн тур шууд эфирт терминал 1 тгийн студиэд ярилцлаа. За бидний ярилцлагыг өнөөдөр орой 18 цагаас хойш YouTube-ээр терминал 1 гэсэн чанал дээр хүлээ авч үзэх боломжтой. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.